баярлалаа. 주일 예배에 오신 모든 사랑하는 성도님들 한 분 한 Эзний 분 өдөр тэгэхээр чуулганд хүрэлцэж ирсэн та бүхэн 주님 안에서 사랑합니다. хайрлаж байна та бүхэн. 다시 한번 우리 양옆 좌우에 있는 분들과 사랑합니다. Тэгэхээр урд хойно хажууд байгаа 주님 안에서 사랑합니다. эзний дотор хайртай шүү. 네, 말로만 하지 마시고 Үгээрээ бишээ. 네, 웃으면서 Инээд 웃어야 돼요. 무표정으로 하면 아무 의미 없습니다. Ямар ч баяр хөөргөөр бити мэд хүргээрээ. 왜 웃으세요? 네, 네, 눈으로 웃어주시면 За 됩니다. масктай байсан чинь нүдэрээ инээгээрээ. 이 저에게 허락하신 기간이 Таны бидэнд үнэхээр зөвшөөрсөн хугацаа 네, 물론 뭐 육신적으로 힘들지 않다면 거짓말이겠지만 мэдээж махан биеэрээ ядраагүй гэж болохлоо. 마음적으로는 꿈만 같습니다. Сэтгэл дотроо бол зүүд шиг хурдан өнгөрлөө. 별로 공감을 안 하시네요. Та бүхэн санд нийлэхгүй байна уу гэн. 네, 주님께서 저희 모두를 축복하여 주셔서 Тэгэхээр биднийг үнэхээр бүгдээрээ ингийн өрөөж 이 모든 시간들이 주님 앞에 오직 영광 돌리는 시간 되게 하여 주시기를 бүхий 바랍니다. л хугацаа таны төлөө таны алдрын төлөөх байгальтугай. 네, 오늘 저희가 함께 잠시 나눌 말씀은 Та бүхэнтэй хуваалцах үг. 네, 그리스도의 편지라는 제목으로 함께 Христийн загтал гэдэг 말씀을 나눠보려고 합니다. сэдвтэй үгийг харилцахыг хүсэж 네, байна. 여러분께서는 아마 Та бүхэн 살면서 한 번씩 다 편지를 써보신 амьдралын 경험이 있으실 удаа 것입니다. бүгдээр нэг загтал биччихсэн удаа байгаа байх. 이제 요새는 워낙에 우리가 소통 방법이 다양해졌잖아요. Бид нар харилцах олон янзын хэрэгсэл 그래서 21-р зуунд гарч ирсэн. 사실은 그 글의 양에 있어서는 Тэгэхээр үгийн хэмжээний хувьд 그 어느 때보다 이 양이 많은 시대라고 생각이 듭니다. харилцаж байгаа үгийн хэмжээ одоо өнгөрсөн бүхэл 100-ны жилүүдийг харьцуулахад их болсон баг. 그렇지만 이제 저희 학창 시절 학교 다닐 때까지만 해도 Гэхдээ намайг сургуульд байхад 10 жилд байхад 인터넷이라는 것 자체가 없었기 интернет 때문에 гэдэг зүйл байгаагүй. 뭔가 이제 제 마음을 개인적으로 전달하기 위해서는 Би өөрийнхөө одоо сэтгэлийг хуваараа илэрхийлэхийн тулд 손으로 써야만 했었어요. гараараа бичих 편지를. загтал гэдэг зүйл байдаг байсан. 그래서 요새는 심지어 Ялангуяа 어떤 사람들은 зарим хүмүүс 전화 공포증 утсаар ярихдаа хүртэл айдас 이런 게 있다고 мэдэрдэг. 합니다. Тийм хүмүүс байна. 그래서 이게 이제 워낙에 요새 특히 이제 코로나 때문에 Ялангуяа коронавирус 비대면, ирснээс хойш 언택트 тэгж ийм нүүрээр харилцахгүй 이런 онлайнаар 이게 많아지다 보니까 онлайнаар контакт ингээд контактгүйгээр 그래서 харилцах холбоо их 사람을 болсон. 직접 대하는 게 어려워지는 Хүн хүнийг 거예요. нүүрээр харж тулахад бол хэцүү болсон. 그래서 이제 심지어 전화 통화를 하는 게 두렵다는 거예요. Ялангуяа утсаар ярихдаа хүртэл 전- хүмүүс айдаг болсон байна. 네, 전화 벨소리만 울려도 가슴이 막 두근두근. Утас дуурангууд ах уу яах уу гэж сэтгэл нь түгшдэг хүмүүс их болсон гэж байгаа. 그러니까 이제 기계로 사람을 대하는 게 익숙해지다 보니까 Тэгэхээр иймэрхүү технологийн зүйлүүдтэй хүнтэй харьцахад бол илүү амар болсон. 요새 이제 가게만 가도 다 기계로 이제 주문하잖아요. 사람하고 Ялангуяа одоо 얘기를 ингээд 하고. гадаашаа төшөө хоолны газар хүртэл энэ киоскоор ашиглаж захиалга өгдөг. 그러니까 이제 네? 아 모르셨죠. 그러니까요. 나 밑에 보고 이렇게 이제 있었다가. 조장로님 같은 분들 이렇게 기계만 있는데 가시면 못 드세요. 식사를. 요새. Ахлагч бол одоо тийм киосктэй газар очиод хоолоо захиалж чадахгүй байх 네, нэ. 꼭 우리 손녀분들이 모시고 가시길 바랍니다. Заавал охтууд нь дагуулж очиод зэ охтууд нь дагуулж очих шаардлагатай. 그래서 이제 그런 게 익숙해졌다는 거예요. 간접적으로 사람을 대하는 게. Тэгээд хүнийг бол шууд биш дан байдлаар харьцахад бол хүмүүс их биеийн амрыг бол мэдэрдэг болсон байна. 그래서 이제 소통하는 방법은 되게 편해졌어요. Тэгээд харилцах одоо 그쵸. арга барилд бол хүмүүс их дасаад 그냥 다 개인마다 다 전화기를 하나씩 들고 хүн болгонд гар утастай. 뭔가 얘기하고 싶으면 그냥 문자 글 몇 줄 적으면 바로 갑니다. 그 Тэгэхээр 사람은. энэ хүнд би нэг юм хэлмээр нэг үг хэлмээр байна гэх юм бол одоо мессеж бичээд явуулахад хангалттай. 근데 이제 그만큼 편해진 만큼 Ийм амар болсон байгаа. 뭔가 이 харьцуулахад 무게감이나 гэхдээ одоо хүн 깊이 түүний байдал, 그 хүн гүнзгий 메시지의 байдал, 깊이 одоо үгийн гүн гүнзгий байдал. 이런 것은 좀 떨어지는 게 아닌가 그런 생각이 좀 Эдгээр нь 듭니다. бол илүү харьцангуй буурч байгаа биш үү? 그래서 이제 잠시 어떤 젊은 연인의
예전에 편지를 좀 한번 한 부분 읽어드려 보려고 За 합니다. тэгэхээр одоо би төр зурдаа нэг одоо залуу эмэгтэй хүний загтлыг та бүхэнд уншиж өгөх гэж байна. 네, 이게 이제 시부터 시작해요. 시부터 여기서부터. 네. 마치 이전에는 다른 누구를 만나 За энэ бол загтал шүлэг байгаа. 사랑한 적이 없었던 것처럼 나는 지금 그대를 알게 되어 사랑하고 있지요. За би өмнө нь өөр хэнийг хинтэй ч уулзаад хайр гэдэг зүйлийг мэдэрч байгаагүй юм шиг одоо би таныг мэдснээрээ би хайрыг мэдэрсэн. 우리가 서로에게 어떤 의미인지를 설명할 수 있는 적당한 말을 난 아직 알지 못해요. Бид нар бие биендээ ямар утга учиртай байгаа гэдгийг ямар үгээр илэрхийлэх гэдгийг би одоохондоо мэдэхгүй байна. 나 언제나 그대 생각하고 있음을 그대가 알 수 있다면 Би хизээч чамаагүй зөвхөн чамааг бодож байгаа гэдгийг мэддэг л болоосай. 무슨 일이든 할 수 있답니다. Тэгэхийн тулд би юу ч хийж чадна. 왜냐하면 Учир нь 그대가 내게 손을 내밀 때 та тэр газраа надад гараа сунгахад 나는 언제나 거기에 있으리라는 사실을 알게 하고 싶기 때문이죠. тэр сунгасан гарын цаана би байгаа гэдгийг танд мэдрүүлмээр байна. 우연히 책꽂이에 꽂혀 있는 시집을 읽어봤는데 Би номныхоо тавирт нэг шүлгийн ном, цомог ном байгааг олж хараад 달리 파톤이란 시인의 Дали Партон гэдэг шүлэг зохион бичдэг хүн байгаа. 내가 얼마나 당신을 사랑하는지 당신은 알지 못합니다란 시집이야. Би таныг хичнээн их хайрлаж байгааг та мэдэх аргагүй гэдэг утгатай шүлэг байгаа. 제목이 꼭 내 얘기 같아서 평소 별로 좋아하지도 않던 시집을 꺼내 읽어보았는데 Тэгэхээр энэ гарчиг нь яг л одооний миний байдал юм шиг адилхан харагдаад, адилхан санагдаад би нэг шүлэг уншдаггүй ч гэсэн гаргаж уншсан. 이런 시가 적혀 있더구나. Ийм шүлэг бичигдсэн байна. 마치 지금의 내 이야기 같아서 마음에 든다. Яг одоогийн миний байдалтай адилхан санагдаад надад их таалагдлаа. 네, 중간 생략하고요. Тэгээд дундлагын хэсгийг бол би олгосон. 이제까지처럼 여전히 난 널 사랑한단다. Би одоо хүртэл таныг маш ихээр хайрлаж байна. 무슨 일이 있어도 난 내 마음을 지킬 거야. Ямар ч одоо зүйл тохиолдсон ч би хайрласаар байна. 이 마음이 나에게는 가장 소중하기 때문이야. Энэ сэтгэл надад маш их ирэх учраас. 처음 너를 보자마자 좋아했듯이 Би анх чамайг хараад дурлсан шигээ. 아직도 그대로 널 사랑해. Би одоо хүртэл чамайг тэр хэвээр хайрлаж байна. 태어나서 처음이자 단 하나뿐인 내 마음을 알겠니? Би төрснөөсөө хойш одоо хүртэл ганцхан байгаа энэ сэтгэлийг та мэдэрч байна уу? 다음은 여자의 편지입니다. Дараа нь эмэгтэй хүний загтал. 내 사랑하는 그대에게 хайртай чамда. 6월의 향기가 물씬 풍기는 비온 후의 교정은 6 сарын борооны дараах тэрхүү борооны анхлын өнөр үнэрсэн газар. 나의 기억을 자꾸만 당신과 함께했던 지난 시간들로 돌려놓아요. тэрхүү өнөрийн учраас чамтай хамт байсан тэрхүү өдрүүдийг дахин бодогдуулж байна. 오래 살았다고는 하지 못하지만 Би удаан амьдарсан гэж хэлж чадахгүй ч гэсэн 20년의 시간 속에서 기억나는 건 20 жилийн хугацаанд надад бодогдож байгаа зүйл 당신과 보냈던 순간들이에요. чамтай хамт өнгөрөөсөн тэр мөчүүд юм аа. 그 짧은 순간을 위해서 지금까지의 시간을 살아왔고 тэрхүү богино хорон мөчийн төлөө би одоо хүртэл амьдэрсэн. 당신이 없는 시간들도 버텨나가고 있는 건지도 байхгүй 모르겠어요. хугацаа хүртэл би тэсэн төвчсээр ирж байгаа гэж бодож байна. 내 힘으로는 어쩔 수 없는 어려운 문제도 Миний хүчээр би баршгүй хэцүү зүйлүүд тохиолдсон ч 그저 당신이 있다는 생각에 혼자 위로받곤 해요. та байгаа гэдэг утгаар би сэтгэлийн амар амгалан олдгоо. 당신이 날 누구보다도 사랑하고 아낀다는 것이 Та үнэхээр намайг хинээс ч илүү хайрладаг гэдгийг мэддэг учраас 내게 얼마나 큰 위로와 그늘이 되는지 몰라요. тэр нь надад маш том нүмер нүүлэг болдгийг чи мэдэхгүй байх. 사랑합니다. хайртай. 저는 Би 사실 үнэндээ 고등학교 2학년 때 한 여학생을 좋아했었습니다. ахлах сургуулийн 2 дугаар ангид нэг охинд дурлсан. 그때는 이제 Тэр үед 무선 호출기가 이제 보급되기 시작했던 때였어요. ийм 삐삐삐. уцгүйгээр би биенийхээ нэг одоо дуудлага өгдөг хоорондоо уцаар ярих боломжгүй. Гэхдээ нэг дуут шуудан явуулдаг ийм жижигхэн уцгүй нэг хэрэгсэл байдаг гэсэн. 번호만 이제 이렇게 호출만 할 수 있는 거죠. 병원에서 쓰시죠? 네. 네. Би өөрийн гэсэн дугаартай. Тэр хүн өөрийн гэсэн дугаартай. Зөвхөн би чам руу дуутаар одоо чамайг дуудчихна л гэдэг илэрхийллийг л гаргаж өгөх боломжтой.
그때는 상대방한테 연락을 하려면 집에다가 전화를 했어야 됐어요. Тэр үед хувийн утас байхгүй гэрлэн утасдаг байсан. 그래서 이제 본의 아니게 Тэгээ өөрийн мэдлгүйгээр 여학생의 목소리보다 дурлсан охиныхоо дуу хоолойноос илүү 여학생의 아버지 목소리를 더 많이 들었어요. аавынхаа дуу хоолойтой аавтай нэг ярьдаг байсан. 물론 잘 바꿔주지도 않으셨어요. 아ав нь одоо миний дурлсан охинд хурдан утсаа шилжилт өгдөгчгүй байсан. 없다. байхгүй. 그러다 보니까 Тэр байсан. Тийм байсан учраас 개인적으로 제 마음을 전달할 수 있는 수단이 би хуваараа өөрийнхөө мессежийг тэр хүнд 편지밖에 없었습니다. цагтлаас өөр юм надад байгаагүй. 네, 그러고서 이제 한 3년을 쫓아다녔는데요. 3 жил араас нь гүйсэн. 그러다 보니까 거의 매일 편지를 쓰다시피 Би 했었습니다. өдөр болгон шахуу цагтлаа бичижсэн. 그리고서 이제 매일 학교 앞에서 학교 끝나고 나올 때까지 기다렸다가 Тэгэхээр өдөр болгон сургуулийнхын гадаа тартал нь хүлээж байгаад 전해주고는 했었습니다. цагтлаа хөргөж өгдөг байсан. 얼마나 그때의 그 편지를 쓰는 심정이 간절했겠습니까? Тэр загтлыг ямар их сэтгэлээрээ би бичижсэн болоо. 짝사랑하는 여학생에게 Би ганц дурлал болцсон байгаа. 어떻게든 내 마음을 한번 전해보고 싶은 Одоо нэг ганцхан талын дурлал тэр хүн надад сайн биш байхад би тэр хүнд сайн гэдэг сэтгэлээ хэрхэн илэрхийлэх вэ? 그 마음이 얼마나 간절했을지 한번 상상해 보시기 Тэр 바랍니다. миний зүрх сэтгэл хичнээн одоо олон зүйлийг бодогдсон тэр хүн рүү тэмүүлсэн гэдгийг та нар бодож байна. 네, 사실 이 여학생이 지금의 이제 다은이 엄마입니다. Тэр хүүхэн одоо өнөөдрийн тааны ээж байна. 네. 그리고 그 안 바꿔주신 분이 저희 조장로님이십니다. Одоо утас ихнэрлөө мэ шилжүүлж өгөөгүй хүн энэ чоо ахлагч сууж байна. 목소리는 굉장히 많이 들었어요. 그래서 түүний дуу хоолойтой би 어렸을 때부터. зөндөө олон удаа сонссон. багасаа дуу хоолой нуцаар ярьсан. 그리고 이제 앞에 읽어드린 편지는 Тэгээ урд би та бүхэнд уншиж өгсөн загтал 저하고 제 아내가 제 군 복무 시절에 주고받았던 편지 내용입니다. би болон манай ихнэр намайг цэрэгт байхад харьцажсэн загтал юм аа. 모두 한때는 이 정도 편지 한 줄 정도는 다 써보셨으리라고 생각합니다. Та бүхэн одоо нэгэн залуу наснда иймэрхүү шүлэг загтлыг бол бичижсэн байхаа гэж бодож байна. 네, 저만 그런 거 아니죠? Би ганцаараа ийм гоё шүлэг бичдэг байсан бидтэй. 자매님도 받아보셨죠? Та хэд ч гэсэн ийм шүлэг загтлаа авч үзсэн. 받아보셨다는데 авч үзсэн бидтэй. авч үзсэн гинэ. 오유나 자매님 받아보셨다고. 어연학자 авч үзсэн юм шиг байна. 나랑바탈 목사님이 써주셨나 봐요. 그렇게. 나라 맞아요. өөрт нь загтдаг байсан байхаа гэн. 네, 이런 편지 한 줄 안 받고 결혼하지 마십시오. За ийм загтал авч үзээгүй хүнтэй битгий суугаарэ. 네. 어쨌든 이 편지는 내 마음이 상대방의 마음에 전해지길 바라는 것입니다. миний зүрх сэтгэл тэр хүнд хүрээсэй гэсэн бодлоор бичдэг. 자, 이제 성경 이야기로 한번 넘어가 보겠습니다. Библийн үг рүү шилжиж. 문제를 한번 내보겠습니다. 문제 퀴즈. асуулт тавья. 자, 우리 이진우 형제님. 이진호도. 네, 쉬운 문제니까요. 긴장하지 마시고요. 근데 шалгалт биш учраас бити санаа зовоорой. 성경이 몇 권이에요? Дүүгээс асууж байна. Библи хэдэн номтой вэ? 성경. Библи хэдэн номтой вэ? 몇 권이에요? 66권. 66 номтой. 땡. биш. 한 권입니다. Нэг л ном. Библи гэдэг нэг л ном байгаа. 물론 네, 넌센스 퀴즈입니다. Энэ бол яг тодорхой хариулт байхгүй. 그렇지만 гэхдээ 성경이라는 책 전체가 Библи гэдэг номын бүх 한 가지 주제를 다루고 있기 때문에 нэг л утгатай номнууд бичиг одоо утгатай агуулгатай. 66권은 맞아요. 66 бол гэдэг 잘 알고 계신 겁니다. сайн мэдж байна. 한 권 그렇기 때문에 한 가지 주제를 다루고 있기 때문에 한 권이라고 말할 수도 있는 거예요. нэг л утга агуулгатай учраас нэг ном гэж хэлэхэд бол илүүдэхгүй. 그리고 그 한 가지 주제 안에서 нэг одоо агуулгын дотроо 66가지의 다른 관점으로 하나님의 말씀을 기록하고 있는 거예요. 66 байдлаар өнцгөөс харж бичсэн ном байгаа. 그런데 그 성경에서 큰 사건이 하나 있었어요. гэтэл энэ Библиэд маш том нэг зүйл тохиолдол. 그리고 그 사건을 중심으로 구약과 신약이 나눠집니다. тохиолдлоор хуучин гэрээс шинэ гэрээс гэж хуваагддаг болсон. 구약은 영어로 Old Testament. Old Testament. 신약은 영어로 New Testament. New Testament. 혹은 Covenant라고도 합니다. Covenant гэж хүртэл хэлдэг. 이게 무슨 뜻이냐면 юу гэсэн үг вэ гэхээр 언약이라는 뜻이에요. энэ бол гэрээ амлалт гэсэн. 그래서 언약이라는 단어는 292번이 나오고요.
성경에. 292 번. 292 удаа Библиэлд амлалт гэдэг үг гардаг. 약속이라는 단어는 66번이 나옵니다. тэрхүү үгээрээ хийж байгаа амлалт бол 66 удаа Библиэлд гардаг юм аа. 그래서 하나님께서는 사람에게 Тэгэхээр хүн бурхан хүнд 언약으로서 자신을 증거하신다는 거죠. гэрээний улмаас өөрийгөө илчилдэг гэсэн. 다시 말하면 성경은 ариун сүнс 하나님께서 사람에게 주신 бурхан тэр хүнд өгсөн 약속의 편지라는 말입니다. амлалтын цагтл юм аа. 그렇다면 구약과 신약으로 나누어진 이유가 무엇일까? гэж хуваагдсан шалтгаан 이것을 юу 한번 вэ? 생각해 보겠습니다. шалтгаан юу вэ гэдгийг бодож үзье. 이 구약과 신약의 모든 말씀은 다 하나님의 말씀이에요. Хуучин гэрээс шинэ гэрээс бүгд бурхны үг. 하나님 한 분에 대한 이야기이기 때문에 бурхан ганц хүний ганц 한 가지 주제를 이야기하고 이 있습니다. төлөө бичигдсэн учраас нэг л утгатай. 그렇기 때문에 우리가 учраас бид 이 전체 성경에서 이야기하는 그 한 가지 주제가 뭔지를 알아야 된다는 거예요. энэхүү бүхэл бүтэн Библи гэдэг номон дээр юуны тухай өгүүлж байгаа гэдгийг мэдэх ёстой. 그래야지 성경을 올바로 이해할 수 있는 것입니다. Тэгжиж бид нар Библийг зөв ойлгож чадах юм аа. 그러면 먼저 구약이라는 게 무엇일까? Хуучин гэрээс гэж юу вэ? 구약을 짧게 요약하면요. Хуучин гэрээг маш богиноор товчлох юм бол 하나님께서 명하시는 명령을 지키면 бурхны зааж өгсөн бурхны тушаасан тушаалыг дагах юм бол 하나님께서 주시는 땅에서 복을 받고 бурхны өгсөн тэрхүү газарт 번- ерөөлийг авч 번성할 거라는 언약의 말씀입니다. маш ихээр үржих болно гэдэг гэрээ юм аа. 그리고 그 명령이 тэрхүү тушаал нь 먼저는 모세에게 주신 십계명이었습니다. ихэнд Мосед өгсөн 10 тушаал. 그래서 이제 구약의 핵심은 율법입니다. Хуучин гэрээний гол цөм болохоор хууль тушаал. 그리고 그 율법의 중심에는 이스라엘 백성들이 있었죠. тэрхүү хуулийн гол цөмд Израиль ард түмэн байсан. 유대인들이 누구였냐면 Юудэ хүмүүс гэж хэн байсан бэ? 하나님께서 주신 율법을 지키면 하나님의 백성이 될 수 있다고 한 그 Бурхны өгсөн тушаалыг дагснаар Бурхны ард түмэн болно гэдгийг мэдж байгаа. 구약의 언약을 지키는 자들이에요. тэрхүү хуучин гэрээний гэрээслийг, хуучин гэрээний тэрхүү амлалтыг биелүүлдэг хүмүүс байсан. 그렇지만 이제 구약 성경의 전체를 보았을 때 Гэтэ хуучин гэрээг бол бүхэлд нь авч үзэхэд 결국 이스라엘 백성은 실패하고 역사는 끝나게 됩니다. эцэст Израиль ард түмэн мөхсөн, бүтлгүүцсэн. Тэгжиж одоо тэдний түүх нь бол дуустдаг. 그런데 지금도 유대교인들은 율법을 지키고 살고 있어요. Гэхдээ одоо хүртэл Юудэ хүмүүс хуулийг дагсаар ирж байгаа. 지금도 메시아를 기다리고 있습니다. Одоо хүртэл Месияг хүлээж байгаа. 자신들이 십자가에 못 박은 그 예수가 өөрсдийнх нь цагаалмайд цодлсон тэрхүү 바로 그 Есүс 메시아라는 것을 아직도 모르고 있어요. тэрхүү Месия байсан гэдгийг одоо хүртэл мэддэггүй. 그리고선 율법을 지키는 것만이 자기들이 구원받을 거라 길이라고 Тэр 생각하면서 хууль тушаалыг дагч мөрдснөөр л бид нэр аврагдах болно гэдэг итгэлтэй. 지금도 열심히 율법을 지키고 살고 Одоо 있습니다. хүртэл тэрхүү хуулийг дагаж мөрдсөөр байгаа. 그래서 이제 지금 이스라엘에도 Одоогийн 있는 Израильч 복음서에 등장하는 그 율법학자들, энэхүү сайн мэдээний номон дээр гарч ирж байгаа хуулийн судлаачид 사두개인들이 지금도 있어요. Сатукей хүмүүс одоо хүртэл тэдэнд байдаг. 그리고 이제 그들에게는 지금 Тэднэрт бол одоо 안식일에 대한 율법이 300여 가지가 된다고요. амралтын өдрийн талаарх хууль 300 гаруй байдаг. 왜냐하면 Учир нь 예전에 어떤 새로운 생활 습관들이 생기니까 өмнө нь байгаагүй шинэ амьдралын хэм маягууд гарч ирдэг учраас. 그 새로운 생활 습관에 맞는 율법이 새로 제정된다고요. тэрхүү амьдралын хэм маяг тохирсон шинэ хууль гарч ирдэг. 그중 이제 하나의 재미있는 사례가 있는데요. Тэр дотроо нэг одоо хөгжилтэй гэж одоо инээдэмтэй нэг 안식일에 тохиолдол байдаг. Амралтын өдөр. 엘리베이터를 타는 건 허용이 돼요. 엘리베이터는 타도 돼요. Лифтэнд сууж болно. Амралтын өдөр. 근데 Гэхдээ 엘리베이터 버튼을 누르는 거는 일하는 거라서 안 돼요. лифтний конопыг дарах нь ажил хийж байгаа учраас амралтын өдөр лифтний коноп дарах хоройтой. 그래서 엘리베이터 버튼을 누르는 거는 율법에서 금지한다는 것입니다. Тэгэхээр лифтэнд суугаад конопыг дарах нь хуулийн дагуу зөрчилтэй. 네, 안식일에는 모든 전자제품의 스위치를 켜거나 꺼서는 안 된다고 합니다. Амралтын өдөр бүхэл энэ технологи хэрэгслийн одоо асааж унтраах бол хоройтой гэсэн. 그럼 어떻게 해야 될까요, 김 Тэгэхээр яах 목사님? вэ? Хэрхэн ашиглах вэ? 어떻게 해야 될까요? Хэрхэн 타지 말아야 돼. лифтэнд суухгүй байх вэ? 그래서 이들이 어떻게 대책을 세웠냐면 Эдний гаргаж ирсэн шинэ хууль 안식일 날은 амралтын өдөр 엘리베이터의 모든 버튼을 다 켜놔요. лифтэнд 누를 필요가 없이. бүхэл конопыг 모든 층에서 다 열려요. 그래서 бүхэл давхарт бол тэр лифт нээгддэг гэсэн үг. Коноп дарах шаардлагагүй болох гэж.
그래도 안 돼요? 네. 그래서 이스라엘에서는 이 토요일에는 어쩔 수 없이 엘리베이터를 느리게 사용해야 된다는 것이죠. 학생 өдөр удаан лифтэнд удаан хугацаагаар 매칭해서 다 열리니까 무조건. одоо бүхэл одоо нэг давхар, хоёр давхар, гурван давхар лифт нонгоогоо л байна гэсэн. хэрэгээ хүн хүлээн. 또 어떤 데서는 бас нэг жишээ. 안식일을 위한 이방인이라는 제도가 있대요. амралтын өдрийн төлөх гадны хүмүүс гэж байдаг. 이방인은 율법을 지킬 필요가 없으니까. яа тэгэхээр тэр Израиль хүн биш учраас гадны хүн 유대인들이 율법을 지킬 수 있도록 도와주는 거예요. хуулийг одоо захирахгүй хуулийн төлөө байхгүй учраас юутай хүмүүс тэр хуулийг даахад тусалдаг. 네, 그날만은 엘리베이터에 아르바이트가 있는 거죠. 눌러주는 아르바이트. гаднаас ирсэн хүмүүс одоо гадны зочны төлөө лифтний конопиг дарж өгдөг цагийн ажилтан хөсөлтгөө гэсэн. 어떻게 이 뭔가 좀 순서가 바뀐 것 같이 같이 생각이 안 드십니까? Тэгэхээр энэ хуулийн биелэлт гэдэг зүйлийн дистараал нь алдагдсан юм шиг санагдаж байна уу? 결국은 이 안식일이 Тэгэхээр энэ хүү амралтын өдөр гэдэг нь 유대인들이 예수님을 십자가에 못 박게 되는 이유 중에 하나가 돼요. 유대인들이 예수님을 십자가에 못 박게 된 이유. нэгэн шалтгаан болсон нь тэр байдаг. 네, 그 중에 하나가 됩니다. тэр 예수스ийг цовдлох нэг шалтгаан амралтын өдрөөр ажилласан. 자, 그렇다면 하나님께서 사람에게 이렇게 율법을 주신 이유가 과연 무엇일까? Тэгэхээр бурхан хүнд ингэхүү хууль тушаалыг өгсөн шалтгаан юу бол? 무조건 율법이라는 건 이렇게 사람한테 나쁜 영향만 주는 것일까? хууль нь хүнд ингэхүү одоо сөрөг нөлөөг үзүүлээд байдаг уу? 아담과 하와가 아담 예와 하나님의 말씀을 거역하고 бурхны үгийг 하나님 мөрдөөгүй 앞에 범죄했죠. бурхны өмнө гим нүглийг 네, үйлдсэн. 그것 때문에 하나님과의 관계가 끊어졌습니다. түүнээс болоод бурхантай харилцаа тасарсан. 그리고서 그 이후로 그 후손들은 계속해서 하나님을 점점 잊어버리게 бүр 되었어요. төлөөд бүгдээрээ бурхныг бол мартсаар ирсэн. 그래서 하나님께서는 다시 이스라엘 백성들에게 тэгэхээр бурхан дахиад Израиль 자신의 존재를 나타내시고 өөрийнхөө бодит оршихуйг мэдүүлэх гэж ирсэн. 그분이 어떤 분인지를 나타내시고 ямар би хинбэ гэдгийг харуулах гэж ирсэн. 그것을 통해서 하나님께 우리가 나아갈 수 있는 기회를 주신 거예요. түүнээс түүгээр дамжуулаад бид нар бурхны өмнө гарах тэрхүү боломжийг олсон. 네, 갈라디아서 3장 24절을 보시면 3:24 네, 율법은 몽학 선생과 같다고 말합니다. 갈라디아서 네, 한번 읽어 보겠습니다. хамт уншия. 고린도 후서 뒤에 있습니다. 갈라디아서 3장 24절. 3:24 20 Коринтын дараах бүлэг. 이같이 율법이 우리를 그리스도에게 인도하는 몽학 선생이 되어 Тиймд бид итгэлээр зөвтгөгдөхийн тулд бидний хувьд хууль нь биднийг Христ рүү хандуулах зааварлагч болвоо. 몽학 선생이라는 게 뭐냐면 тэрхүү зааварлагч гэдэг нь юу вэ? 정식적으로 학교를 들어가기 전에 үнэхээр албан ёсоор сургуульд орохын өмнө 그 학교를 들어갈 수 있게 준비해 주는 역할을 하는 교사예요. тэр сургуульд орохоос өмнө яслын сургуульд зааж өгдөг бэлтгэл ангийн багш гэсэн үг. 그래서 율법이 우리에게 몽학 선생으로 Тэгэхээр хууль гэдэг нь бидэнд болохоор зааварлагч байдлаар 우리가 진짜로 들어가야 할 학교에 들어가도록 안내해 주는 역할입니다. бидний үнэхээр яг эзэмших ёстой сургуулийн боловсролыг бэлдэж өгдөг хүн байна. 네, 그렇기 때문에 정식으로 우리가 학교에 입학하면 Тэгэхээр бид нар албан ёсоор сургуульд орсноор 몽학 선생의 역할은 끝나게 되는 것이죠. зааварлагчийн үйл бол дуусч байгаа гэсэн үг. 그런데 이 몽학 선생인 율법이 энэ зааварлагч болсон хууль 우리에게 뭘 가르쳐 주시는 거예요? 뭘 가르치는 것이냐면 우리로서는 할 수 없다는 걸 가르치는 거예요. бидний одоо өөрийн хүчээр бол хийх боломжгүй гэдгийг зааж өгдөг. 다시 말하면 өөрөөр хэлбэл 우리에게 하나님이 필요하다는 것을 가르쳐 주는 것이 бурхан хэрэгтэй гэдгийг зааж өгж байгаа нь 이 율법이라는 몽학 선생이에요. энэ хууль гэдэг зааварлагч юм аа. 이게 이제 사실 지금도 우리에게도 어느 정도 마찬가지의 일들이 일어나고 있어요. үнэхээр бидэнд ч гэсэн хамаатай үгийг бол ярьж байгаа. 우리가 아이들을 교육할 때 бид нар хүүхдүүдийг сургах үед 처음에는 어쩔 수 없이 эхэнд бол яалтчгүй 이건 하지 마. энийг битгий. 이건 해도 돼. энийг хий. 이건 해야 돼. энийг хийх ёстой. 이렇게 하면서 가르치죠. гэж бид нар заадаг. 근데 이제 아이들은 гэтээ хүүхдүүд 왜 би 부모님이 이렇게 말하는지를 잘 몰라요. яагаад одоо 이유를 잘 모릅니다. надад ингэ зааж зөвлөж байгааг мэддэггүй. 그렇지만 점점 나이를 먹고 гэхдээ нас нэмэгдэх хэрэг 뭔가 점점 배우기 시작하면서 сургалт нэмэгдэх хэрэг
부모님이 왜 그렇게 말씀하셨는지를 조금씩 알게 됩니다. 그러면서 거기서 결국은 알게 되는 게 뭐냐면 부모님이 나를 얼마나 사랑하셨는구나. 사랑하셨구나. 이렇게 사랑하셨구나. 이걸 알게 된다는 것이죠. 마찬가지로 하나님을 잃어버린 사람들에게 하나님이 어떤 분이시고 어떤 마음으로 우리를 사랑하시는지 우리에게 다시 한번 알려주시기 위해서 우리에게 주신 것이 이 율법이라는 거예요. 그런데 이 율법을 받은 사람들은 어땠냐면 어린 아이들처럼 하나님이 왜 이 율법을 주셨는지는 몰라요. 그냥 율법 그 자체만 남았어요. 그리고서 어떻게든 지켜보려고 노력해요. 이것이 인간의 교만이고 이 오기, 고집스러운 죄입니다. 고집. 네. 그런데 이 율법을 지켜보려고 하는 이 노력의 결과는 뭐냐면 사망이라는 거예요. 왜? 우리 스스로는 절대로 지킬 수 없기 때문에. 사람이 타락하면서 우리는 하나님이라는 생명의 근원에서 떨어졌어요. 그래서 눈앞에 보이는 것만 쫓아서 살게 되었습니다. 그러다 보니까 예수님께서 오셔서 예수님은 어떤 분이시라고 말씀하셨냐면 율법의 완성이 자신이라고 얘기하셨어요. 그리고 실제로 우리에게 성령을 통해서 모든 것을 이루어 주셨어요. 근데 사람은 자꾸 다시 율법으로 돌아가요. 다시 말씀드리면 예수가 없는 율법은 우리를 죽인다는 것입니다. 그리고 서로를 죽여요. 그런데 여기 고린도 후서에서 다른 가르침을 가르치는 교사들이 있었는데 뭘 가르쳤냐면 예수만 믿는 것으로는 부족하다는 가르침이었어요. 그래 예수를 믿더라도 이것도 지키고 저것도 좀 지켜야 돼. 그것만 가지고는 안 돼. 라고 하는 조건을 거기다 추가한다는 것이죠. 왜 사람들은 이런 가르침을 좋아할까요? 왜 받아들이게 될까요? 왜냐하면 우리가 외적으로 정해져 있는 율법을 지키는 게 훨씬 편하기 때문입니다. 일단 내가 눈에 보이는 대로 그냥 정해진 대로만 잘 하면 돼요. 그걸 위해서는 남을 위해 희생할 필요도 없고요. 사랑할 필요도 없습니다. 그냥 너도 지키고 나도 지키고 서로 그냥 잘 지키기만 하면 돼요. 그렇지만 사실 하나님께서 율법을 주신 진짜 목적이 무엇이냐면 하나님은 사랑이시라는 것을 알려주시는 거예요. 그분의 마음을 우리에게 알려주시고 싶어 하신다는 것이죠. 그렇기 때문에 우리가 하나님의 사랑을 깨닫지 못한다면 결코 우리는 율법을 통해서 구원받는 것은 불가능합니다. 그렇기 때문에 하나님께서는 율법의 완성이신 예수님을 우리에게 보내셔서 하나님의 사랑을 이제 진짜로 깨닫게 하시는 것입니다. 그 새 역사의 요점이 뭐냐면 바로 오늘 본문 3절입니다. 이제는 먹으로 쓴 것이 아니요 돌판에 쓴 것도 아니고 3절이에요. 3장 3절. 네, 고린도 후서. 네. 이제는 먹으로 쓴 것도 아니고
бидний үйлчлэлээр Христийн захиа хэмээн танигдсан билээ. 돌 비에 쓴 것도 아니고. Энэхүү захиа бэхээр бус харин амьд бурхны сүнсээр чулуун самбарт бус. 어디다가 쓰셨다고요? харин хаана вэ? 육의 신비. Махан биеийн зүрхний самбарт. 우리의 마음판에 쓰셨다는 거예요. Махан биеийн зүрхний самбарт бичигдсэн юм аа. 자, 그렇다면 Тэгэхээр 율법은 실패한 제도인가요? хууль тушаал бол бүтээгүй юу? бүтээгүй систем мөн үү? 하나님께서 구약에서 율법으로 구원을 해보시려고 했는데 Бурхан хуучин гэрээс дээр хуулиар бол хүнийг аврахыг бол оролцсон. 왜 실패하자? За энэ бүтээгүй учраас 방법을 바꾸신 건가요? арга барилаа өөрчилсөн гэж үзэх үү? 그렇지 않습니다. Тийм шээ. 주님께서는 Эзэн 율법을 완전케 하러 오셨다고 хууль 하셨어요. тушаалыг бүрэн бүтэн болгох гэж ирсэн гэж ирсэн. 예레미야 31장 33절 보시면 Иремиягийн 31-ийн 31장 33절 31-ийн 33. 네. 나 여호와가 말하노라. 예레미야 31장 33절. За гэвч энэ нь тэдгээр өдрүүдийн дараа Израилийн гэртээ миний байгуулах гэрээ юм аа гэж эзэн тунхагласан байна. 네. 나 여호와가 말하노라. 그러나 그날 후에 내가 이스라엘 집에 세울 언약은 이러하니 곧 내가 나의 법을 그들의 속에 두며 тэдний дотор хийж 그 마음에 기록하여 зүрхэн дээр нь би 나는 그들의 하나님이 되고 그들은 내 백성이 될 것이라. миний ард түмэн болно. 이미 여기 구약 예레미야 선지자를 통해서 Аль хэдийн хуучин гэрээний Иремиягаар дамжуулаад 하나님께서는 법을 우리 마음속에 두겠다고 예언을 하셨어요. 언약을 하셨어요. бидний зүрх сэтгэлд хийнэ гэдэг амлалтыг бол өгсөн байна. 왜 하나님께서는 그 법을 우리 마음속에 기록하려고 그 하셨을까요? хуулийг бидний зүрх сэтгэл дотор оруулахыг хичээсэн бол 밖에 있는 법으로는 근본적으로 우리가 변화할 수 없기 때문에. бидний биеийн гадна байгаа хуулиар бол бид нар өөрчлөгдөх боломжгүй гэдгийг бол. 그렇기 때문에 사도 바울은 Тийм учраас Илч Паул 이런 율법을 가르치는 자들을 энэ хуулийг зааж байгаа хүмүүс 거짓 교사라고 하는 것입니다. ийг хурамч багшаа гэж хэлсэн. 그들은 예수 그리스도를 입으로는 말할지 몰라도 Тэд Есүс Христийг амаараа хэлж байгаа боловч 실제로 그 능력은 믿지 않는 거예요. тэдний одоо гайхамшигт үйлийг бол итгэдэггүй гэсэн үг. 여러분들도 아시다시피 Та бүхэн ч гэсэн мэдж байгаа. 신약 성경의 대부분이 편지입니다. 편지예요. 신 гэрээ бол 신 гэрээний үгнүүд ихэвчлэн цагтл байдаг. 그 중에서 사도 바울이 기록한 성경이 13권인데요. Тийм дотроос Илч Паулын бичсэн цагтл бол 13. 그 성경들이 전부 교회나 혹은 개인에게 보낸 편지입니다. Тэр 13 ном бүгдээрээ чуулганд хандсан, эсвэл хувь хүнд хандсан цагтлууд байсан. 그리고 이 편지들의 목적이 뭐였냐면 Энэ цагтлуудын гол одоо шалтгаан, утга учир нь юу байсан бэ? 먼저는 진리로 교회를 가르치고 нэгдүгээрт үнний дор чуулганыг заах, 복음을 증거하기 위한 것이고 복음을 증거하기 위해서. сайн мэдээг бол нотлохын тулд нотлохоо олох гэж. 그리고 이제 거짓된 가르침에서 Тэгэхээр хуурамч зааваргаанаас 교회와 성도들을 보호하기 위해서 쓴 게 주된 목적이었어요. чуулган болон нэгэн итгэгчийг аврахын гол зорилготой байсан гэсэн үг. 그리고 이제 오늘 고린도 후서 또한 өнөөдрийн 2-р Коринт 당시에 고린도 교회에 있던 거짓 교사들로 인해서 생긴 혼란. тэрхүү тухайн үед байсан хуурамч багш нарын улмаас үүссэн тэрхүү үүмэн самуу Коринтын чуулганд байсан үүмэн самуу. 이것을 바로잡기 위한 것이었어요. үнийг бол барихын тулд юм аа. 이 당시에는 тухайн үед 아직 예수님께서 십자가에 돌아가신 지 얼마 안 됐어요. Есүс загламд цовдлогдоод удаагүй байсан. 그리고 부활하시고 승천하신 지 얼마 안 됐죠. тэгээд дахин амьлаад өргөгдөөд удаагүй үе. 그러다 보니까 тийм байсан учраас 예수님의 제자들이 이제 막 활동을 시작했어요. 예수스ийн шавнар одооноос эхлээд одоо идэвхтэй үйлээ хийж эхэлсэн гэсэн үг. 그러다 보니까 성경을 가르치는 사람들 중에 Тийм учраас тэр үед Библийг зааж байгаа хүмүүс дотроос 유대교 교사가 많았다는 거죠. 유대гийн багш нар их байсан гэсэн үг. 이런 상황에서 이제 초대교회 성도들의 눈에 Тэгэхээр одоо эхний тэрхүү анхны чуулганы тэр багш нарын нүдэнд бол 사도 바울이 어떻게 보였을까요? Илч Паул ямар харагдсан бол тэдний нүдэнд? 이 당시의 초대교회는 Энэ үеийн анхны 신약 성경이 제대로 이렇게 갖춰지지 않았던 одоо 때였어요. шин гэрээсний чуулганууд одоо бүрэн хөгжөөгүй байх үе байсан. 그렇기 때문에 이 초대교회 성도들에게는 Энэ анхны чуулганы 아직 итгэгчид 아직 유대교 교사들과 одоохондоо юудын багш нар болон 예수님의 제자들을 구분할 기준이 없었어요. 예수스ийн шавнарыг ялгаж харах нүд тэдэнд байгаагүй. 그러다 보니까 Тийм байсан учраас 사람들이 복음을 듣고 믿기는 했는데 хүмүүс сайн мэдээг сонсоод итгэдэг байсан.
아직도 누가 진짜 진리를 전하는 사역자인지 알은 хин은 있는 어떤 үнэн үг зааж байгаа багш вэ гэдгийг бол мэддэг. 잘 몰랐다는 것이죠. сайн ялгаж мэдгүй. 그래서 사역자에 대한 의심이 많았습니다. Тийм учраас багшийн одоо зөвлөгөө зааварчилгаа хийж байгаа хүнийг ялгаж харж чадахгүй. 근데 이제 사실은 이 고린도 교회는 사도 바울에 의해서 세워진 교회였어요. 그때 오는데 들 코린토 чуулган бол Илч Паулын доор болсон чуулган. 그런데도 이 고린도 교회 성도들은 энэхүү Коринтын чуулган бол 예전에 알던 생각들과 өмнө нь сурсан зүйлүүд 그 예전의 가르침에서 өмнө нь бодсон бодлуудын 못 벗어나고 있었어요. салаагүй байсан. 물론 그들이 예수님을 믿었지만 мэдээж тэд нар Есүст итгэжсэн. 여전히 예전의 유대교의 습관을 못 버렸다는 것이죠. чуулганы тэрхүү зан чанараасаа салаагүй байх үе. 이런 문제가 고린도 교회에 있었어요. ийм асуудал тухайн үед бол Коринтын чуулганд 여기 이제 상황이 어땠냐면 тэр үед ямар байсан бэ? 사도 바울이 이제 다른 지역에 복음을 전하고 있는 중에 газар нутагт очиж сайн мэдээг түгэж исэн. 어떤 선생이라는 자가 고린도 교회로 왔습니다. багш гэж хэлдэг хүн Коринтын чуулганд ирсэн. 근데 이제 그들은 유명한 사람들의 추천서를 들고 왔어요. тэд нар бол ийм алдартай хүмүүсийн тийм зааварчилгаа recommendation хуудас авчирсан байгаа. 그리고 그 서류를 들이밀면서 тэр хуудас одоо бичгийг бол тэр хүмүүст үзүүлээд 바울이 사도로서 자격이 있냐? Паул Илч Паул 일친 хувьд 여기 뭐 추천서도 없지 않냐? 일친 хувьд энэ хүн зохистой хүн үү? 이런 이제 의혹을 제기한 겁니다. бичиг баримт тэр хүнд байхгүй үстэй. 그러니까 성도들의 마음이 흔들린 거예요. Тэгэхээр тэр итгэгчтэй бол сэтгэл нь ингээ самуурч эхэлсэн. 그리고서는 사도 바울의 가르침을 버리고 тэгээд Илч Паулын зааж зөвлөж байгаа зүйлийг бол 그 거짓 교사들의 가르침에 따라가는 사람들이 있었다는 거예요. хуурамч багш нарыг бол дагсан байгаа. 고린도후서 2장의 마지막 절을 보시면 2 Коринтын 고린도후서 2장의 마지막 절을 보시면 2-р бүлгийн сүүлийн хэсгийг харах. 바울은 이러한 자들을 뭐라고 이야기하냐면 바울 эдгээр хүмүүсийг юу гэж хэлсэн бэ? 하나님의 말씀을 혼잡게 하는 자들이라 이렇게. Бурхны үгийг бол самууруулдаг хүмүүс гэж хэлсэн байна. 이런 상황 속에서 사도 바울은 эдгээр үйл явдлуудын донд Илч Паул 이러한 이 의문을 가지고 있는 고린도 성도들에게 ингэж одоо ямар ч бат сэтгэл байхгүй асуудлыг дэвшүүлж байгаа энэ хүү Коринтын итгэгчдэд 이렇게 얘기합니다. хэлсэн үг байна. 내가 би 다시 너희들에게 эргээд та нарт 나를 또 추천해야 되냐? дахиад өөрийгөө би та нарт санал болгох уу? 내 추천서는 миний recommendation, миний саналын 이제까지 나를 통해서 받은 одоо хүртэл надаар дамжуулж ирсэн 그 복음과 은혜가 아니냐? тэрхүү сайн мэдээ болон ивэл нэгүсэл биш үү? 라고 하는 거예요. гэж хэлсэн. 우리가 사람을 소개할 때요. бид нэгэн хүнийг танилцуулахад 어떤 추천서를 써준 건 지금도 있는 일이에요. саналын хуудас буюу recommendation гэж бичих нь одоо хүртэл байсаар ирсэн. 그렇지만 정말 그 추천하는 사람이 믿을 만한 사람이라면 그때 тэрхүү санал болгосон хуудасын одоо үнэхээр энэ хүн итгэлтэй байсан. үнэхээр энэ хүн санал болгохгүй сайн хүн бол 우리가 그 추천서를 굳이 없더라도 그 추천사가 굳이 없더라도 recommendation саналын хуудас байхгүй байсан ч гэсэн 그 추천한 사람을 믿고 우리는 그 사람을 받을 수 있는 거죠. санал болгож байгаа тэр хүнд итгээд тэр хүнийг хүлээн зөвшөөрч болно. 그거는 추천해 준 그 사람과 우리와의 평소의 관계에서 오는 것이죠. тэр санал болгож байгаа хүний болон миний хоорондын харилцаанаасаа үүсэлтэй гэсэн үг. 여기 사도 바울은 누구로부터 추천받았나요? За, Илч Паул хинээс саналыг бол авсан бол хин Илч Паулыг санал болгосон бол гэсэн үг. 우리 각자의 마음속에 새겨진 성령님. зүрх сэтгэл дотор байгаа ариун сүнс юм аа. 그 성령님으로부터 사도 바울은 우리에게 추천된 거예요. тэрхүү ариун сүнсээрээ Илч Паул бол бидэнд бол санал болгогдож ирсэн. 우리에게 사람을 추천하는 데 있어서 бидэнд хүнийг санал болгож байгаагаар 주님이 우리한테 서류를 필요로 하시냐는 거죠. эзэн үнэхээр биднээс ийм хуудсыг бол нэгтгэв үү? 주님과 관계가 그 정도밖에 안 되는 거예요. та нар эзэнтэй харилцаж байгаа харилцаа чинь тийм хэн үү? 그리고 오히려 이런 외적인 조건들이 ийхүү гадны нөхцлүүд 성도들의 눈을 어둡게 하고 итгэгчдийн нүдийг бол сохор болгодог. 마음을 빼앗길까 하는 것입니다. зүрх сэтгэлийг булаадаг гэж санаа тавьж байгаа. 여기서 사도 바울은 энд Илч Паул 성도들에게 주님의 생명이 새겨져 있다는 것을 확신하고 있었어요. ариунуудын дотор эзний үг сийлэгдсэн гэдгийг бол итгэдэг байсан. 어떻게 확신할 수 있었어요? хэрхэн итгэлтэй байсан бэ гэхээр 자신이 썼으니까요. би өөрөө бичсэн учраас. Паул өөрөө бичсэн учраас. 그리고 이 편지를 쓴 그 사도 바울은 энэ затлыг бичсэн Илч Паул 그저 외적인 지식을 전하는 사람이 아니에요. зөвхөн гадны мэдлийг хүргэхээс зогсохгүй. 진정 그들의 마음 속에 үнэхээр үнэн сэтгэлээр тэдний зүрх сэтгэл дотор 사도의 마음, элчийн сэтгэлээр
더 나아가서는 бүр цаашлаад 예수 그리스도의 마음이 예수 그리스도의 сэтгэл 그들 존재 자체에 새겨져서 тэдний оршихуй дотроо сэлэгдээд 뭐가 되어야 된다는 거예요? юу болох ёстой вэ гэхээр 살아 움직이는 그리스도의 편지. амьд хөдөлгөөнтэй 예수스의 загтал болгосон. 우리 자체가 그리스도의 편지가 되기를 간절히 원했다는 거예요. бид өөрсдөө 예수스의 загтал болгохыг нэг хүн болгоныг тэгж илж паул. 주님께서는 그저 우리를 바깥의 돌비나 글자로 우리에게 전달하시는 것이 아니고 үнэхээр 예수스 эзэн бол биднийг гадны хавтан чулуутай адил гэж үзээгүй. 우리 육의 신비에 бидний махан дотор 주님을 새겨서 сэтгэлд нь зүрх сэтгэлд нь бурхан өөрөө үгээс 우리 자신이 бид нар өөрөө 하나님의 편지가 되어서 өөрөө бурханы загтал нь болж 사람들에게 읽혀지기를 바라는 것입니다. хүмүүст уншигдахыг бол хүссэн. 우리를 읽어야 돼요, 사람들이. хүмүүс биднийг унших ёстой. 예수 그리스도를 우리에게 새기셔서 бидний дотор 예수 그리스도ийг сэлж 우리를 세상에 보내신 것이 биднийг энэ дэлхийд илгээсэн нь 바로 하나님께서 이 세상에 보내신 편지예요. бурхан бид одоо 좀 부담스러우신가요? бурханы дэлхийд өгсөн цагтлаа гэсэн. 우리의 존재 자체로서 증거되는 믿음. бидний оршихуйгаараа батлагдж байгаа тэрхүү итгэл. 우리의 주님 안에서의 그 참된 관계성. үнэхээр бурхантай харьцаж байгаа тэрхүү харилцааны үнэн байдал. 그것이 신약의 성도들에게 필요한 거예요. Тэр нь шин гэрэний хүмүүст, шин гэрэний итгэгч нарт хэрэгтэй. 그게 참된 복음의 사역입니다. Тэр бол үнэн итгэлийн үйл юм аа. 그렇기 때문에 우리를 그리스도의 편지라고 하는 거예요. биднийг Христийн цагтл гэж ярьж байгаа. 우리 마음 속에 бидний зүрх сэтгэл дотор 복음을 새기셨다는 거죠. сайн мэдээг бол сэлсэн. 물론 우리가 성경 말씀을 잘 읽고 бид нар 이해하는 Библийг бол 것은 сайн 필요하지만 уншаад ойлгох нь чухал. 그게 그저 우리 입으로만 나오는 것이라면 Гэхдээ тэр нь зөвхөн бидний амаасаа гарч байгаа бол 사실은 그 말씀은 나와 전혀 상관이 없어요. үнэндээ тэр амаараа гарч байгаа гэдэг нь надтай ямар ч хамаагүй 그냥 글자일 뿐입니다. зөвхөн үсэг энэ төдий. 입으로 읽는 글자일 뿐일 밖에 амаараа 없어요. уншиж байгаа үсэг төдий байна. 여기서 사도 바울은 바로 이 점을 염려하는 거예요. За энэ зүйлийг бол Илч Паул санаа зовсон гэсэн энэ асуудал дээр. 네, 말씀을 정리하겠습니다. Би үгээ зэгцлээ. 여러분께서는 사람을 볼 때 뭘 먼저 제일 Та 보십니까? нар хүнийг харахад хамгийн түрүүнд юу хардаг вэ? 네, 사람마다 조금씩은 다르겠지만 Хүн болгонд өөрийн гэсэн хэмжээр байгаа. 아무래도 우리가 외모가 먼저 눈에 들어오죠. мэдээж нүдэнд бол түүний гаднах төрх байдал нь бол илүү 여기서 이제 харагдана. 한 성경 한 절만 보겠습니다. 자, 제가 읽어드릴게요. Библийн ишлэл уншиж. 베드로전서 3장 3절에서 4절인데요. Петр 1-р Петр 3 베드로전서 3장 3절에서 4절. 3-аас 4. 3-р бүлгийн 3-аас 4. 네. 너희 단장은 머리를 꾸미고 금을 차고 아름다운 옷을 입는 외모로 하지 말고 Та нарын ус сүлжилт алтан эдлэл зөөх эсвэл хувцталт гэх мэт чимэглэл чинь зөвхөн гадна талын үзэмж бүү байг. 오직 마음에 숨은 사람을 온유하고 안정한 심령에 썩지 아니할 것으로 하라. Харин зүрхэнд нуугдсан хүнийг дөлгөөн ба даруй сэтгэлийн мөхөшгүй чанараараа чимэглээ. 이는 하나님 앞에 값진 것이니. Энэ нь Бурхны өмнө асар үнэтэй болоо. 아멘. 아멘. 우리는 많은 경우에 бид нар олон тохиолдолд 사람을 겉으로 보고 хүнийг гаднаас нь дүгнэж 그 조건을 보고 판단할 때가 많아요. түүний нөхцөл байдлыг харж дүгндэг. 여기서 이제 이야기하는 겉모습이라는 것은 энд гарч 단지 겉으로 생긴 것만 보는 것이 아니고 хэлж байгаа гаднах төрх байдал гэдэг 그 нь 사람의 사회적 신분이나 зөвхөн үндсэн 어떤 뭐 зүйлсэндээ биш. 경제적인 조건이나 Тэр хүний ерөнхий нийгмийн байр суурь, 겉으로 심지어는 겉으로 보이는 행동, хөрөнгө мөнгө, 그 사람의 말까지도 포함됩니다. түүний гар одоо биеийн хөдөлгөөн болон амаас гарч байгаа үг хэлгүүдийн хүртэл бид нар хардаг. 근데 우리가 다들 잘 아시다시피 Та бүхэн сайн мэдж байгаа те. 외적으로 그렇게 좋아 보이는 사람들이 гаднаасаа сайхан харагдж байгаа хүмүүс 오히려 자신의 내면을 감추고 싶어서 그러는 경우가 많아요. өөрийнхөө дотор сэтгэлийг нуумаар санагдаад нуусан байдалтай өөрийгөө илэрхийлж байгаа гэсэн. 가장 대표적인 케이스가 뭡니까? хамгийн тод жишээ юу вэ? 사기꾼들이죠. 치터. заллагч. 사기꾼들이 외모를 더 신경 써요. тэрхүү заллагчид 말도 신경 쓰고요. гадна төрөхөд илүү их анхааралтай. 어떻게 행동해야 되는지 엄청 신경 씁니다. ямар үгээр ярих уу, ямар үйл хөдөлгөөнөөр үйлдэх үү? 그것이 꼭 화려하게 보이든지 тэр нь их одоо өнгө үзэмжтэй 불쌍하게 보이든지 харагдах уу, эсвэл 어쨌든 신경을 써요. одоо өргөдөлтэй харагдах. 말도 잘합니다.
Аль нэг нь их бодлоготой өөрийгөө чимдэг гэсэн. 왜냐하면 겉으로 사람들을 속여야 되기 때문에. яагаад тэгэхээр гаднах байдлаараа хүмүүсийг хуурах хэрэгтэй учраас. 그렇지만 우리는 모두가 гэхдээ бид нар бүгдээрээ 마음속 깊은 데에서부터 зүрх сэтгэлийн гүн гүнзгий байдлаасаа 중심이 올바르고 төвн зөв 저처럼 진실한 사람을 만나고 싶어요. надтай адилхан үнэж хүнтэй таарья гэвэл 어떻게 우리는 그런 사람을 만날 수 있어요? хэрхэн бид нар тэр хүнийг олж харах вэ? 어떻게 하면 될까요? хэрхэн тэр хүмүүстэй 바로 내가 그 사람이 되면 돼요. би өөрөө тийм хүн болоход болно. 내가 원하는 사람이 내가 되면 됩니다. миний хүссэн хүн би өөрөө байх ёстой. 물론 외적으로 좋게 보이는 것도 필요해요. мэдээж гаднаасаа гоё харагдах нь чухал. 그렇지만 더 중요한 것은 우리의 마음속에 새겨진 변치 않는 주님의 말씀입니다. сэлгэсэн эзний хувиршгүй үг юм аа. 주님께서는 우리를 편지로 우리를 세상에 보내셨어요. үнэхээр эзэн загтал болгож биднийг 우리가 편지로 보내졌어요. бид нар загтлаараа энэ дэлхийд илгээгдсэн хүмүүс. 주님께서는 우리에게 새기신 그 편지를 통해서 эзэн бидний зүрх сэтгэл дотор сийсэн тэрхүү загтлаараа 주님의 형상을 사람들에게 보이고 싶으신 거예요. эзний дүр төрхийг хүмүүст таниулахыг хүссэн. 아멘. 아멘. 사람들은 그것을 보고 хүмүүс түүнийг хараад 거부할 수 없는 사랑을 보게 되는 거예요. үгүйсхийн аргагүй хайрыг бол мэдэрдэг. 잊을 수 없어요. 이 사랑을 한번 энэ хүнийг 보면. нэг удаа харснаар мартаж 자꾸 생각나요. 이 세상에 이런 사랑이 있나. явхад бодогдсоор ирдэг. 거부할 수가 없어요. 이 사랑. энэ хүнийг би үгүйсхийн аргагүй байдалд хүрэх. 그 사랑이 우리의 마음속에 새겨졌습니다. тийм хайр бидний зүрх 그 сэтгэл 복음이 우리 마음속에 새겨졌어요. 그것이 우리가 편지로 쓰여진 우리 존재 자체예요. тийм учраас бид нар өөрийн гэсэн загтал болсон бидний оршихуй гэсэн үг. 복음은 변화입니다. сайн мэдээ гэдэг нь 새 언약은 өөрчлөлт. 사람의 존재 자체를 바꾸는 것입니다. 신 гэрээ гэдэг нь хүний оршихуйг өөрийг нь өөрчилдөг. 오늘 저희 모두가 өнөөдөр бид бүгд 이 새 언약의 축복을 받은 자들로서 гэрээний ерөөлийг авсан хүмүүс 우리 마음속에 새겨진 бидний зүрх сэтгэлд 그 하나님의 말씀으로 말미암아서 тэрхүү үгээрээ дамжуулаад 그리스도의 편지 되시기를 그리스도인 загтал болоосай. 주님으로 간절히 축원합니다. эзний нэрээр гуйж байна. 나의 존재 그 자체로서 миний оршихуй тэр өөрөө 하나님이 어떤 분이신지를 증거하고 бурхан ямар вэ гэдгийг бол нотолдог. 예수 그리스도의 구원의 복음을 증거하는 예수 그리스도인 одоо авралын нотлохоо болсон 주님의 백성들 되시기를 эзний ард түмэн болоосай гэж 주님의 이름으로 간절히 축원합니다. маш их гуйн залбирч байна. 네, 이 시간에는 우리 энэ цагт бид 코로나로 한동안 코로나를 드리지 못했던 хэсэгтээ өргөж чадаагүй 성찬 예식을 네. 유 пастороо хэлхийг нь 성찬을 하기 전에 자, 아론 이때 암사스 өмн 제가 조금 말씀을 보충을 하고 싶습니다. нэмэлтээр үг хэлхийг хүсэж байна. 매우 중요한 말씀을 했는데요. маш чухал үгийг өнөөдөр харилцлаа. 우리 그리스도인은 무엇인가? 그리스도인 хүн гэдэг хин бэ? 어떤 사람인가? ямар хүмүүс вэ? 또 무엇을 추구하는가? юуны төлөө байдаг вэ? 또 어떤 사람들이 사역자인가? тэгээд үйлчлдэг хүмүүс бол хэн бэ? 이것을 말씀해 주는 것입니다. гэдгийг бол хэлсэн. 2장 마지막 부분에 보면 2 дугаар бүлгийн сүүлийн хэсэгт харахад 14절에 14 항상 우리를 그리스도 안에서 이기게 하시고 бурхан үнэхээр биднийг үргэлж Христийн дотор 우리로 말미암아 각처에서 그리스도를 아는 냄새를 나타내신 하나님께 Христийг мэддэг тэрхүү үнэрийг таньдаг болгосон гэж. 15절인데 우리는 구원 얻는 자들에게나 망하는 자들에게나 аврагсан хүн ч вэ? 하나님 앞에서 бурхны өмнө 그리스도의 향기니 Христийн тэрхүү үнэр 이 사람에게는 사망을 쳐 사망에 이른 냄새요. энэ босод хүнд бол үхлийн үнэр. 저 사람에게는 생명을 쫓아 생명에 이르는 냄새. өөр хүнд бол амийн үнэр юм аа. 17절에 보면 17 수다한 사람과 같이 하나님 말씀 혼잡하게 하지 아니하고 бурхны үгийг бол тэрхүү үмэн саманд бол байхгүйгээр 하나님께 받은 것 같이 үнээр бурхнаас авсны дагуу 하나님 앞에서와 그리스도 안에서 말하노라. бурхны өмнө Христийн өмнө ярьж байна гэж.
네, 아까 우리 유병헌 목사 말한 것처럼 유병헌 파스터의 хэлсний дагуу 바울 당시에 바울의 үед 여기에 수단 사람들이 있다고 했어요. маш олон хүмүүс байдаг гэж. 그들도 말씀을 가르쳤어요. Тэр хүмүүс ч гэсэн үгийг зааж ирсэн. 그런데 Гэхдээ 그들은 잘못 가르쳤어요. тэр хүмүүс бол бурууг бол зааж ирсэн. 그들은 Тэр хүмүүс 다만 입으로 말을 했습니다. үгээрээ амаараа хэлдэг байсан. 아는 성경을 말했죠. мэддэг Библийг бол 자기들이 아는 성경에 대한 지식을 말했습니다. Библийн талаарх мэдлэгийг бол зааж ирсэн. 그런 사람들은 Тийм хүмүүс 그들 자신이 그리스도의 향기가 되지 못합니다. өөрсдөө эзний үнэр болох боломжгүй. 그리스도라는 냄새를 나타내지 못해요. Христийн үнэрийг бол илтгэх боломжгүй. 냄새가 안 나요. үнэргүй байна гэсэн. 그리고 그들은 사람들 마음속에 хүмүүсийн сэтгэл дотор 그리스도의 편지를 쓸 수가 없어요. Христийн цагтлыг бол бичих боломжгүй. 왜냐면 учир нь 그리스도의 편지를 쓴다는 건 사람들의 육의 신비라고 그러는데 бид нар бол махан биеийн одоо гайхамшиг гэж ярьдаг. 사람들 마음속에는 다 육의 신비가 있어요. 영어로 хүний сэтгэл tablet of human heart. хүмүүсийн одоо махан биеийн гайхамшиг гэдэг зүйл байдаг. 밖에 돌비가 아니라 ямар нэгэн 사람들 마음속에 гаднах тэрхүү 그리스도의 чулуу хавтан 편지를 쓸 수 있는 зүрх сэтгэл дотор эзний цагтлыг бичих боломжтой. 마음 판이 있어요. тэрхүү хавтан зүрх сэтгэл дотор байдаг. 그곳에 글씨를 쓰는 사람들이 사역자예요. тэр газар үсэг бичдэг, үгийг бичдэг хүмүүс бол үйлчлэгч нар. 그것이 진짜 사역자예요. тэгэж бичиж чадсан хүн жинхэнэ үйлчлэгч. 하나님은 우리를 бурхан биднийг 성경을 많이 알아서 хичнээн Библийг сайн мэддэг байлаа гэдэг. 그 사람은 원래 변함이 없어. 처음부터 끝까지. өөрөө тэр хүн эцэс төгсгөл хүртэл ямар ч өөрчлөлтгүй. 고집이 센 사람인데 одоо зөрүү зантай хүн 계속 고집이 세. зөрүүд хിവэрэ. 또 사랑이 없는 사람인데 хайр сэтгэл байхгүй хүн. 계속 사랑이 없어요. хайр гаргаж ирч чадахгүй л байгаад байна. 남을 미워하는 사람인데 бусдыг үзэн ядж байгаа хүн 계속 미워해. үзэн ядсаар л байна. 남을 나쁘게 말하는 사람인데 бусдад муу үг хэлдэг хүн 계속 나쁘게 말해요. муу үг хэлсээр байдаг. 그런데 기묘하게도 성경을 잘 알아요. энэ хүү Библийг сайн мэддэг хүн байна. 그렇게 성경을 잘 사람들에게 가르쳐요. сайн Библийг бол бусдад заадаг хүн байна. 그런 사람은 тийм хүн 그리스도의 사역자들이 아니에요. Христийн үйлчлэгч нар бол биш гэж ойлгоорой. 그런 사람들은 사람들의 마음에 тийм хүмүүсийн сэтгэлд 그리스도의 편지를 쓸 수 없어요. Христийн цагтлыг бол бичих боломжгүй хүмүүс байна. 다만 그들의 말은 어디에 가냐면 тэдний үг хаана хүрдэг вэ? 머리로 들어가요. зөвхөн толгоор нь ордог. 그러나 인간이라고 하는 것은 гэхдээ хүн төрлөختөн гэдэг нь 이 아는 재미도 굉장히 많아요. энэ хүү одоо 아는 욕심도 커요. мэдэх хүсэл шунал гэж байдаг. 그것도 참 즐거워요. энэ ч гэсэн хүнд их аж аргалыг төрүүлдэг. 그렇기 때문에 тийм учраас 그 사람이 어떠하든지 간에 тэр ямар хүн байсан ч хамаагүйгээр 말만 잘하면 их сайхан үгээр хэлдэг бол хүмүүс тэр хүнийг таалдаг. 당시에 유대교 교사들이 тэр тухайн үеийн юудай багш нар 바울보다도 구약 성경을 더 잘하는 사람이 많고 хуучин гэрээг бол сайн мэддэг хүмүүс байгаа. 사람들에게 유명히 여김을 받는 사람이 많습니다. бусдад бол их өргөгдсөн дээш өргөгдсөн хүмүүс бас их байгаа. 그들은 결코 사람들 마음속에 그리스도의 편지를 쓸 수 없어요. хүмүүсийн сэтгэлийн самбарт нь бол 그리스도의 편지를 쓰려면은 Христийн цагтлыг бичихин тулд 그 사람 마음속에 түүний сэтгэлд 지식이 있는 게 아니라 мэдлэг байгаа зогсохгүйгээр 그리스도가 있어야 돼요. Христ өөрөө байх ёстой. 성령이 있어야 돼요. 아론 сүнс байх ёстой. 그리스도의 마음이 있어야 돼요. Христийн сэтгэл өөрт нь байх ёстой. 사랑이 있어야 돼요. хайр байх ёстой. 그래야 그리스도의 편지. тэгж Христийн цагтлыг бичиж 그리고 진리가 있어야 돼요. тэгж үнэн байх ёстой. 하나님으로부터 받은 것이 있어야 돼요. Бурханаас авсан үнэн байх. 스스로 받은 거예요. өөртөө өгсөн. 어디 읽어서 깨달은 게 아니에요. уншснараа мэддэг зүйл биш. 내가 기도함으로써 би залбирлаа. 체험함으로써 깨달은 게 있어야 돼요. 그것이 있어야 사람들이 마음속에 편지를 쓸 수 있어요. ухаардаг зүйл байгаа. тэгжээж хүмүүсийн сэтгэлд нь цагтлыг бичнэ. 여기서 우리의 편지라고 그러는데 бидний цагтл гэдэг нь 2절에 그랬잖아요. 너희가 우리의 편지라.
Хоёрдугаар 우리 마음에 썼고 бидний цагтл бидний 사람이 알고 읽는 바다. хажуудлын хүн мэддэг. 이 편지는 사도의 마음, 바울 사도의 마음에도 써 있고. Энэ цагтл бол Паулын сэтгэлд ч гэсэн бичигдсэн. 듣는 사람들에게도 сонсож байгаа та бүхэнд ч гэсэн бичигдсэн. 그래서 우리의 편지라고 합니다. Тийм учраас бидний цагтл гэж бол хэлсэн байгаа. 아까 저기 우리 담임 목사하고 그 사모님하고 편지를 나 처음 들었는데. Би тэр хоёр хамгийн анх нэг юунд байсан. цэрэгт байх үеийн цагтлыг анх удаа өнөөдөр сонсож байна. 나는 저런 아름다운 편지를 누가 썼나 이렇게 처음에 сайхан шүлэг цагтлыг хэн бичдэг байна? Ямар зохиолч нь вэ? 미국 사람이, 영국 사람이 ямар Америк, ямар англи хүн нь энэ шүлгийг бичсэн болоо. 놀랍게도 내 가까이 있는 데서 그런 게 왔다 갔다 했고. 지금 миний эргэн тойронд тэрхүү шүлгийг бол сайхан бичсэн хоёр хос байсан байна. 그런데 이제 그러한 것은 마음에 있는 것들을 주고 받은 거예요. 마음에 있는 것들. Энэ цагтл нь бол сүрхэн дотор байгаа зүйлийг бол 그만 읽어도 마음이 절절하더만. 그러니까. түрүүн уншаад бол миний 마음이 절절해. хөдөлсөн. 그건 꾸며서 그렇게 쓰기 어려워요. зүгүүдэндээ ч тэгж бичихэд бол хэцүү. 그래 저기 조 장로님은 그런 마음이 없으니까. 조 ахлагчид тийм сэтгэл байгаагүй учраас 뭐 어떤 남자가 전화를 하면 탁 нэг залуу уцтан гот ингэ шууд уцаад өөрт нь тийм сэтгэл байхгүй. 그건 마음이 없으니까. түүнд сэтгэл нь байгаагүй. 그럼 이제 뭐 어른이니까. мэдээж насанд хүрсэн хүн. 그러면 안 된다. тэгж болохгүй. 저러면 안 된다. 학생 때는 공부해야지. сурагчдаа хичээлээ хийх 소리죠. 다 옳은 소리지만. зөв үгийг хэлж байгаа гэхдээ. 우리 저 젊은 우리 저 유병원 목사 부부는 그때 당시에 학생이지만은 진실하단 말이에요. 그 마음 진실하다고. тэдний сэтгэл бол үнэн байсан. 사실은 저도 말린 사람이에요. 저도. би ч гэсэн их сайн одоо тиймэрхүү зүйл. 정말 싫어했어요. би аюу дургу. 공부를 해야지 이렇게. сурагчдаар хичээлээ хийх ёстой. 지금 보니까는 одоо харахад 진실하네 아주. их үнэн чижээ. тухайн үедээ их сайхан үнэн өгөөд бичжээ. 근데 이제 그거는 인간의 사랑이고요. тэр бол хүний хайр. 여기에 하나님의 사랑이 있어요. бидэнд бурхны хайр гэж юм. 하나님은 우리에게 그분의 말씀만 주시는 게 아니라 бурхан үнэхээр үгийг бидэнд өгөө зогсохгүй. 진리만 주시는 게 아니라요. зөвхөн үнэнийг өгөө зогсохгүй 우리 마음속에 그 말씀과 함께 사랑을 주셔요. тэр үгийн үгтэйгээ цуг хайрыг 그것이 바로 하나님의 사랑이에요. тэр энэ өөрөө бурхны хайр. 그것이 바로 또 성령이에요. энэ өөрөө ариун сүнс юм аа. 그래서 그것이 우리를 먼저 변화시켜요. тэр нь эхлээд биднийг өөрчилдөг. 많은 그리스도의 말씀이 우리 속에 새겨져요. олон христийн үгнүүд бидний дотор сийлэгддэг. 그것을 이제 우리가 성도들에게 말해주면요. энэ сийлэгдсэн үгийг бид нар ариунуудад хэлэх үед 성도들은 ариунууд 우리가 말한 편지가 그들 속에도 새겨져요. бидний хэлсэн тэрхүү цагтл сэтгэлд нь хүртэл сийлэгддэг. 똑같은 편지예요. яг адилхан цагтл. 근데 그게 무슨 내용인지는 기억은 잘 안 나도. ямар агуулгатай вэ гэдгийг бол санахгүй байсан. 그게 성도들 마음속에 있어요. тэр цагтл нь өөрөө ариунуудын зүрх сэтгэл. 그래서 제가 사역한 특징이 하나 있어요. 제가 사역한. миний үйлдэлийн үйлчлэлийн гол онцлог байна. 뭘 들었는지 듣긴 많이 들었는데 기억이 안 나. амар олон үг сонсоод байна. юуг хэлснийг бас сандгүй. юуг сонсныг сандгүй. 이것이 제 가르침을 받은 사람들의 특징이에요. тэрийг санахгүй байгаа нь миний үгийг хэлж өгсөн хүмүүсийн гол онцлог. 배웠는데. би нэг л олон зүйл сурсан да. 뭐를 들었나 모르겠어요. би яг юу сонссноо сайн санахгүй байна. 왜 그러냐면 яагаад гэхээр 저는 би 여기에다 집어넣지 않아요. би толгойд нь үгийг хэлдэггүй маа. 저는 마음에 би зүрх сэтгэлд нь 집어넣어요. үгийг бол суулгадаг. 그런데 гэхдээ 여러분들이 та бүхэн 나중에 남을 가르친다고 дараа нь хүнд 필요한다고 할 적에 필요할 때 шаардлагатай 그것이 나와요. тэр 은 дотроос ундарч гарч ирнэ. 여기에 있지 않는데 толгойд байхгүй ч гэсэн 이 속에 있는데 그것이 байгаа учраас тэр нь ил гардаг. 그것이 그리스도의 편지예요. Энэ бол христийн цагтл. 그런 어떤 사람들은 тэгээ зарим хүмүүс 이 머리를 좋게 만들어요. 머리가 좋아하게. толгой өөрөө сайтай хүмүүс. 머리가 아는 재미가 좋아. энэ мэдлэг хураах тэрхүү байдалд бол айгүй 기억하면 너무 좋아. санах 생각하면 너무 좋아. бодол төрж байгаа тэр байдал 마음 속에는 그게 없어. гэтээ сэтгэл дотор нь юуч байхгүй. 마음은 원래 미워한 사람이 계속 미워. зүрх сэтгэл дотор нь үзий ядчихсан хүн үзий ядсан. 마음에는
악이 그대로 있어. Зүрхсэтгэл дотор муу сүнс 마음에는 거짓말이 그대로 있어. Худал хуурмаг хуурмч үг дотроо хിവэрэ байгаа. 나 마음에는 악이 그대로 있어. миний зүрхсэтгэл дотор муу санаа 근데 이 머리로 아는 재미는 굉장히 많아. 그때 толгоогоороо мэдлэг хураах тэрхүү байдал 이런 교사들이 바로 거짓 교사야. ийм багш нар болохоор хуурмч багш нар гэж. 그런 사람들이 모양을 악독하게 이리처럼 하고 나타나지 않아. Энэ хүмүүс гаднах төрөх байдлаа одоо ирвэс бар шиг 바울보다 더 예수님 같아. Паулаас ч илүү Есүсийн дүр төрхтэй бууж. 바울이 마치 이리 같아. Паул харин ч харахад бол ийм ирвэс шиг 그런 사람은 더 양 같아. тэр одоо хуурмч багш нар илүү. 그러니까 성도들 혼돈이 되는 거야. Тэгэхээр ариунуудын дотор маш их үмэн саман болохоос 이 속에다 이 편지를 받아 놓고도 сэтгэл дотор 속에 편지를 썼는데도 сэтгэл дотор нь бурхны үг самбартан сэлгэсэн байсан. 겉으로 볼 때 загтал дотор нь байсан ч гэсэн гаднаас харахад 저 사람이 진짜 양이다. энэ хүн 예수님이다. хон биш юм шүү. 그러니까 혼돈이 돼. 혼돈이 돼. Тэгээ дотроо үмэн саман болж эхэлдэг. 그러니까 바울이 고린도후서를 쓴 거예요. Тийм учраас Паул 2 дугаар Коринтын загтлыг бол бичсэн. 여러분들 속에는 та нарын сэтгэл дотор 내가 쓴 편지가 있어. миний бичсэн загтал байгаа. 그것 좀 생각 좀 해봐. тэрийг нэг бодоод үзэж. 그거는 우리의 편지야. тэр бол бидний загтал юм аа. 너희 속에 있고 내 속에 있는 그 편지라고. та нарын дотор. тэр загтал юм аа. 그 아까 편지는 주고받은 내용을 보니까는 아주 똑같네. бичсэн загтлыг бол 보낸 사람이나 받은 миний өгсөн та нарын авсан 보낸 편지나 миний илгээсэн 답장 편지나 똑같아 내용이. над руу хариу илгээсэн загтлч бай. агуулга нь адилхан байна. 그게 진짜 서로 사랑을 나누는 거죠. тэр нь үнэхээр бие биенийхээ хайрыг хуваалцсны 우리가 여러분들한테 보낸 편지는 бидний та бүхэнд өгсөн тэрхүү загтал. 내 머릿속에 있는 게 아니야. миний толгой дотор байгаа биш. 내 마음속에 있는 миний зүрхсэтгэл дотор байгаа. 주님이 나에게 주신 эзэн надад өгсөн. 그거를 여러분에게 보낸 거예요. би тэр загтлыг та нарт 그렇기 때문에 여러분들이 тийм учраас та 정말 마음으로 내 편지를 받았다면 миний сэтгэлийг хүлээн авсан бол 저와 똑같은 게 있겠죠. надтай адилхан зүйл та нарын сэтгэл дотор байх ёстой. 그런데 어떤 사람들은 зарим хүмүүс 이 머릿속에 받는 훈련이 돼 있어요. зөвхөн толгой руугаа хүлээж авдаг дадал зуршил болсон хүмүүс байна. 머리로 이 성경을 갖다가 이해하는 толгоогоороо 비блийг 그런 것이 아주 훈련이 돼 있어요. аль хэдийнэ дадал зуршил болсон 아주 хүмүүс. 트레인드. 트레이닝 완전히 트레인돼 있어. 그런 사람은 тийм хүмүүс 절대로 말씀이 여기로 안 내려가요. үг хизээч сэтгэл рүү бууж ирдэггүй. 마음까지 толгоогоноосоо зүрх сэтгэл рүү бууж 한 ирдэггүй. 18cm, 20cm 되는데 18 cm, 20 cm 이 орчим байгаа. Энэ зай 18만 킬로미터보다 더 멀어. 180 мянган километрээс илүү урт юм шиг. 내 말만 믿어요. миний үгийг итгээрэй. 그러니까 그렇게 머리를 쓰는 사람들. ингэж үгээрээ үгийг 우리의 үгийг хүлээж авч байгаа хүмүүс. 우리의 말이 бидний үг 안 들려요. сонсогддоггүй. 근데 이 마음으로 받아본 사람들. сэтгэлээсээ сонсож ойлгодог хүмүүс. 그 말씀이 들려요. тэр үг сонсогддог. 그것이 바로 갈릴리의 제자들이. энэ бол галилеийн 어부들. хүмүүс юм а. галилеийн. 그러나 당시에 많은 바리새인들. тэр олон фарисей хүмүүс 성경 엄청 잘 알아. 비блийг маш сайн мэддэг хүмүүс. 예수님의 말씀이 안 들려. 예수님 хэлсэн үгийг сонсч чаддаггүй. 어리석게 들려. 어리석게 들려 예수님 말씀이. 운 цэнгүү сонсогддог. 바울 말이 바울의 가르침이 어리석게 들려. худал хуурмаг сонсогддог. 오히려 거짓 교사들의 말이 харин 더 хуурмч 좋게 들려. үг илүү сайхан сонсголонтой байдаг. 그렇기 때문에 바울이 사역하기가 어려웠던 거예요. тийм учраас тэр газар Паул үйлчлэхэд хэцүү байсан. 하나님은 우리를 бурхан биднийг 뭘 아는 사람으로 만드는 게 아니라 мэддэг, юмыг мэддэг хүн биш. 무엇이 되라, 어떤 사람이 되라 이렇게 해요. ийм хүн болоорой. 너희는 세상의 빛이라. чи энэ дэлхийн гэрэл. 너희는 세상의 소금이라. чи энэ дэлхийн давс юм а гэж хэлсэн. 빛이라고 하는 건 어둠을 비출 수 있어야 돼. гэрэл нь өөрөө харанхуй гэрэлтүүлдэг байх хэрэгтэй. 소금이란 이 세상의 부패를 방지할 수 있어야 돼. одоо ялцралыг бол эсэргүүцэхтэй. 소금이 있으면 부패가 방지돼요. давс байхад бол ялцрал 그런 사람이 돼야 돼. ийм хүн болоорой.
예를 들어 우리가 그리스도의 향기가 되면은 бид нар өөрсдөө Христийн үнэр болох юм бол 사람들에게 갈 때 хүмүүсийн дунд байхад 사람들에게 향기의 냄새를 맡았어요. хүмүүсийн дундar Христийн үнэр үнэртэх ёстой. 누구로부터? Хинээс вэ? 우리로부터지. биднээс. 그 우리가 그들에게 하나님 말씀을 가르치면 тэр хүмүүст бол Бурхны үгийг хэлснээр зааснаар тэд 정말 순수한 사람들은 үнэхээр сэтгэлдээ 그 ариун 말씀을 깊은 마음으로 받아. зүрх сэтгэлийнхаа гүнд сууж. 그리고 그들의 속에도 새겨져요. мэдээж тэдний зүрх сэтгэл дотор сэлэгддэг. 그리고 그들도 예를 들어서 내가 주님의 길을 간다면은 би замаараа Бурхны төлөө Бурхны 그들도 зам руу явхад 나와 같은 길을 가게 돼. миний үгийг сонссон хүмүүс ч гэсэн Бурхны замаар адилхан явна. 그래서 바울 사도는 Тийм учраас Паул 2장 마지막 절에 2-р бүлгийн сүүлийн 우리는 수다한 ишлэлээр 사람같이 бид нэр тэр олон хүнтэй адилхан 하나님의 말씀을 혼잡케 하지 않는다. Бурхны үгийг бол бид нэр 여기서 самуу болгодоггүй. 혼잡하다 하는 말은 Энэ самуу үмэн гэдэг нь 영어로 페들링이라는 말입니다. 페드로니 гэдэг үг байгаа. 페들링이라는 말은 тэр 페드리안 гэдэг үг бол 행상한다, 머천다이징, 장사한다 그런 뜻이에요. 행상한다. 이게 물건을 가지고 다니면 팔아. үгээрээ одоо зарж идэх гэсэн үг. 이 말씀이 하나의 도구야. Энэ үг нь өөрөө нэг хэрэгсэл болж байгаа. 그 말씀을 사람들에게 줘서 тэр үгийг хүмүүстэй хуваснараа 그걸로 이득을 얻는 거예요. хариу ашиг хүртдэг. 그렇게 하기 위한 도구야. тэр ашиг хүртэх нэгэн хэрэгсэл болгодог үгийг. 그런 사람들이 많았다. тийм хүн маш олон байна. 그러나 진정한 사역자들은 바울 같은 사람들은 үнэхээр үнэнч Паул мэт 어떤 사람들에게 가르쳐서 хүмүүст заан сургаснараа 어떤 사람들을 자기를 따르게 하든지 хүмүүсийг одоо өөрийг нь дагдаг хүмүүс 따르게 하면 사람이 따르면 хүн одоо 거기에 물질도 따라옵니다. мэдээж эд хөрөнгөөд 뭔가를 얻기 위해서 ямар нэгэн ашиг сонирхол 그래서 그런 말씀을 전하는 게 үгийг заасан бишээ. 그것이 바로 여기서 행상한다는 뜻이야. энийг бол одоо ашиг сонирхол 바울이 말하기를 гэж хэлж байгаа. 우리는 수다한 사람들처럼 маш олон хүнтэй 하나님의 말씀을 가지고 장사하지 않는다. бид нар зардаггүй. 우리는 하나님 앞에서 бид нар Бурхны өмнө 그리스도 안에서 Христийн дотор 받은 것 같이 말한다. олж авсантай яг адилаар 순전하게 말한다. яг үгийн тэрхүү ариун байдлаар бид нар хүргэе. 저는 이 기도를 얼마나 많이 했나 몰라요. би энэ залбирлыг амьдралынхаа туршид ямар их үр хийснийг бол 정말 이렇게 되게 해주세요. эзэн минь тэр ийм байдал биднийг хүргэж өгөөрэй. 이 세상에 살면서 энэ дэлхийд амьдрах 우리가 살면 얼마나 산다. бид нар амьдрсан ч хичнээн олон жил амьдрах. 하나님을 섬기면 깨끗하게 섬겨야지. Бурхныг одоо дагахын тулд цэвэр ариунаар дагах. 더러운 짓을 합니까? ийхүү одоо бохир заваанаар итгэх үү? 하나님의 말씀을 가지고 Бурхны үгийг ашиглан 사람의 영혼을 хүний сүнсийг худлаж 자기를 따르게 하고요. өөрийг нь дагуулж 교회를 분열시키고요. одоо чуулганыг хувааж 그렇게 하는 일은 ингэж үлдэж байгаа зүйл бол 바로 교회를 무너뜨리는 일이야. нурааж байгаа зүйл юм аа. 그리고 교회를 부패시키는 일이야. чуулганыг өмхиирүүлж байгаа. 성도를 망하게 하는 일이야. ариунуудыг сүрүүлж байгаа хэрэг юм. 근데 그러한 사람이 많다. 근데 ийм хүмүүс маш олон байна гэж хэлсэн байна. маш олон байна. 우리는 아니다. 나는 하나님 앞에서 그리스도 안에서 순전하게 би үнэхээр 받은 것 같이 하나님 말씀을 내가 누구 것을 읽은 게 아니야. би хэн нэгний зүйлийг 내가 어디서 주워 들은 게 хэн 아니야. нэгэн хүний зүйлийг би 내가 하나님으로부터 직접 받았어. би Бурханаас өөрөөс нь авсан. 내가 배웠어. би өөрөө сурсан. 하나님 앞에. Бурхны өмнө 그것을 түүнийг би 순수한 마음으로 전한다. тэгэхээр цэвэр ариун сэтгэлээрээ та бүхэнд 준다. танд өгч 이렇게 말했습니다. гэж хэлсэн. 그런 사람들이 ийм хүмүүс 그리스도의 향기가 될 수 있어요. Христийн үнэр болж чадна. 그런 사람들이 ийм хүмүүс 그리스도의 편지를 쓸 수 있어요. Христийн загтлыг бичиж чадна. 이 편지는 энэ загтал нь 한 번 쓰면 нэг удаа бичихээр 영원히 없어지지 않아요. мөнхий дарилахгүй. 영원한 편지라고 그랬어요. мөнхий мөнх. 이 뒤에 보면 그래요. гэж хэлсэн. дараагийн 그리고 гişлэг. 그렇게 편지가 써지면 ингэж загтал 그 бичигдсээр 사람은 변화됩니다. энэ хүн өөрчлөгддөг. 바뀝니다. өөр хүн бол. 그것이 바로 마지막 절이에요. Энэ нь сүүлийн ишлэл дээр байгаа. 3장 18절. 3:18 дээр. 우리가 다 수건을 харин бид 벗고 бүгд 거울을 보는 같이 죄를 бүтээлгүй нүрээрээ эзний 저 같은 алдрыг 형상으로 화하여 бид энхүү түүний дүрд алдрын алдарт өөрчлөгддөг.
변화됩니다. Энэ нь эзний сүнсээр болдог. 그리스도의 형상으로 변화됩니다. Христийн дүр төрхийн дагуу өөрчлөгддөг. 저는 확신합니다. Би бол итгэлтэй хэлж байна. 저희들 가운데서 бидний дунд 진심으로 마음을 열고 бүрэн сэтгэлээ нээж 우리의 가르침을 받았다면 бидний үгийг хүлээн авсан бол 여러분들은 변화가 있습니다. та нарт өөрчлөлт гарч ирнэ. 여러분 속에 та нарын дотор 그리스도의 편지가 새겨져 Христийн 있습니다. загтал сийлэгдсэн байгаа. 그러나 만일 여전히 수건을 가지고 있습니다. 수건을. нүүрэндээ халахлавч 당시의 유대교도들은 다 수건을 가리고 있어요. нүүрэндээ тэрхүү 그 수건이 무슨 수건이냐? альчуур халахлавчийг зүүдвэс. Тэр юу байсан бэ? 율법의 수건입니다. Хуулийн 지식의 수건입니다. мэдлэгийн халахлавч. 가리고 있습니다. 얼굴을 누룩 하асан байдаг. 그런 사람은 ийм хүн 절대로 바울이 가르치는 가르침을 받지 못합니다. Паулийн зааж өгсөн тэрхүү сургаалыг 10년을 배웠어도 авах боломжгүй. 받지 않습니다. 10 жил сурсан ч авах 언젠가 이 수건이 벗어져야 돼요. Энэхүү тэрхүү бүтээлэг, тэрхүү альчуур авагдах ёстой. 그런 경우는 ийм тохиолдол нь 1000명에 하나, 1000-д нэг, 10,000명에 하나. 10,000-д нэг тохиолддог. 극히 드뭅니다. Маш ховор байна. 기적과 같습니다. Энэ бол гайхамшиг. 16절이죠. 16 дугаар ишлэл. 그러나 언제든지 주께로 돌아가면 Гэвч хүн эзэнт 그 хандаж 수건이 ирэх 벗어지리라. бүтээлэг авагддаг. 그 수건이 벗어져야 돼. Тэр бүтээлэг альчуур авагдах ёстой. 과거에 안다는 지식, Хуучин мэддэг байсан 자기가 알고 있다는 것, миний мэддэг гэж хэлсэн тэрхүү мэд. 남을 가르치고 싶어서 미치는 것, заамаар санагдаж байгаа тэрхүү 그것이 없어져야 돼. тэр байдал арилгах ёстой. 그 수건이 벗겨져야 돼. Тэр бүтээлэг авагдах ёстой. 그래야 비로소 우리의 말씀이 들어가요. Тэгжээж бидний үг дотор нь суугдана. 한마디 더 하고 마치겠습니다. дахиад нэг үг хэлээд дуусгая. 우리는 бид 머릿속으로 толгой дотроо 성경 지식을 ариун 가지고 장난하는 사람들이 아니에요. Библийн мэдлэгээр тоглоом хийдэг хүмүүс биш. 아는 재미로 бид нар мэдлэгийн 성경을 배우는 사람들이 아니에요. баяр хөөрөөр те Библийг нээдэг хүн биш. 우리는 бид 이 말씀이 우리의 생명의 양식이 돼야 되고 үнэхээр энэ үг нь 우리 бидний 마음속에 기록이 돼야 амийн 돼요. 기록이. амгалан байх ёстой. 그리고 우리는 이 말씀을 가지고 бид 사는 нар 사람들이고 үгээр дамжуулж 이 амьдардаг 말씀이 хүмүүс. 우리의 양식이 되고요. Энэ үг бидний 우리의 뼈가 되고 살이 되고요. бидний яс 그리고 우리는 세상에 나가야 돼요. бид нар дэлхийд донд явах ёстой. 가라 세상으로. Яваарай дэлхийн ертөнц рүү яваарай. 우리끼리만 모여서 бид нар хоорондоо зөвхөн 좋다 цуглаа. 이렇게 하면 안 돼요. сайхан байна гэж хэлээд 나는 зогсохгүйгээр. 이 가르치고 싶어하는 사람들 많은데 Гэхдээ үнэхээр зааж сургамаар 왜 가르치고 싶어하는 사람들이 зааж сургамаар 왜 교회에서 잘 그러지 않아도 교회 생활 잘 하는 사람들을 чуулганы дотор сайн 왜 явж 그 байгаа 사람들을 хүмүүсийг 붙들고 또 가르치려고 하는지 яагаад чуулганд сайн явж байгаа хүмүүсийг 난 ингэж 그거 이해가 안 갑니다. би ойлгохгүй байна. I don't Би understand. ерөөсөө ойлгохгүй. 이해가 안 가요. Би ойлгохгүй байна. 왜 그러냐면 яагаад тэгэхээр 이 세상에는 안 믿는 사람 많아요. энэ дэлхийд итгэдэг хүмүүс маш олон. 저도 제 친구들이 한 Би ч гэсэн 200명 됩니다. одоо миний 제가 200 동창. гаруй найзууд байдаг надад. 난 그들에 대해서 Би тэдний төлөө 복음을 전하고 싶은 сайн 마음이 мэдээг хүртээх тэрхүү миний сэтгэл 이렇게 큽니다. маш том байхад ийм 내가 얼마나 노력하는 줄 알아세요? би хичнээн одоо хөдөлмөрлөдөг гэж та бүхэн мэдэж байна. 왜 믿는 사람들을 가지고서 Ягаад итгэдэг хүмүүсийг зуураад 잘 교회 생활 하는데 чуулганд сайн яваад 왜 그들을 가르치려고 그래요? ягаад тэднэрт зааж зөвлөх гэж байгаа? 위에서 기도하지. Тэдний төлөө залбираад 당신 잘못 간다 지금. чи одоо буруу замаар 내 말을 들어라. миний үгийг сонс. 왜 그런 소리를 합니까? Ягаад ийм үгийг тэр хүмүүст хэлж байгаа вэ? 그것이 바로 편지를 쓰는 사람들이 아니라 Энэ нь загтлыг бичиж байгаа хүмүүс биш. 남의 애인을 뺏는 사람들. бусдын одоо хосыг булааж байгаатай адилхан. 상관하지 마. Тэгүнд битгий хошууд үрээрээ. 이 세상에는 가르칠 사람이 많아요. Энэ дэлхий дээр зааж зөвлөдөг хүмүүс маш олон байна. 가라 세상으로. Яваарэ тэрхүү ертөнц рүү яв. 천하에 다니며 дэлхий 복음을 рүү яваарэ. 많은데 왜 여기에 지금 얼마 안 되는 Энэ 성도들 хитгэн ариунуудад ягаад ийм зуураа 그저 붙들고서 사람들을 붙들고 들어지냐고. байгаад байгаа вэ? 난 Чуулган 이것이 이해가 안 갑니다. чуулган дотор би тэрийг бол 지금도 이해가 안 가요. одоо ч гэсэн би ойлгодоггүй. 한국에서도 이해가 안 가고 몽골에서도 이해가 안 Чуулган 가요. Солонгосч одоо энэ байдал надад ойлгомжгүй байдаг, Монголд ч ойлгомжгүй байдаг. 누가 누구하고 친하냐. Хин хинтэй дотно 그게 вэ? 뭐가 그리 중요해요. Тэр нь юу чухал вэ? 참. 그래서 눈을 Тэгэхээр 밖으로 향해야 돼요. нүдийг гадагшаа тэлүүлэх хэрэгтэй. 눈을 들어
저 들을 보라. 저는 정말 답답합니다. 교회를 맨날 교회만 바라보고 성도들만 바라보고 누구를 내가 캐치할까? 난 그런 사람들을 보면은요. 저 사람이 정말 주님을 아는 사람일까? 저 사람이 정말 주님을 진리를 아는 사람일까? 저는 의심합니다. 이 세상에 멸망해가는 영혼들이 얼마나 많은데 교회는 그래 잘 가든 못 가든 믿었잖아요. 믿었잖아. 안 믿는 사람이 얼마나 많은데 저는 제 친구들이 200~300명이 됩니다. 난 그 영혼들을 위해서 얼마나 애를 쓰는지 몰라요. 제 아내가 잘합니다. 그리고 우리가 어떤 사람인가는 그들 가운데 가야 시험이 됩니다. 그리스도인들 가운데는 잘 몰라요. 자기가 누군지 몰라요. 그렇게 세상 가운데 갈 때 술 마시는 사람, 쓸데없는 소리 하는 사람 이 속에 가면 내가 드러납니다. 왜냐하면 그들은 비록 술을 마시고 쓸데없는 소리를 하고 그렇게 하더라도 어떻게 그렇게 잘하는지 이 사람은 가짜 그리스도이다. 이 사람 가짜 목사다. 이 사람은 엉터리다. 너무너무 잘 알아요. 자기들은 뭐 성경도 몰라요. 예수도 몰라요. 오직 좋아하는 건 술이에요. 그러면서도 너무 잘 알아요. 소위 믿는다는 사람들보다 누가 가짜 목사인가, 누가 거짓말하는 사람인가, 누가 외식하는 사람인가, 누가 목사인 척하는 사람인가 너무너무 잘 알아요. 성도들보다 더 잘 알아요. 물론 제 고등학교 동창들은 소위 뭐 명문 인류 고등학교니까 머리들이 다 좋죠. 그래서 그럴지 모르지만 그렇지 않다 하더라도 이 세상 사람들이 더 잘 알아요. 그렇기 때문에 우리가 복음을 전하려면 교회에서 사람들한테 가르치는 거 이거 거기서는 실력이 안 나와요. 자기가 어떤 사람인가가 확인이 안 돼요. 비로소 세상에 갈 때 거기서 드러나요. 우리 동기들 한 200명 중에 목사가 한 10명이 넘습니다. 그럼 모든 목사들이 다 복음을 전할 수 있을 줄 아십니까? 모든 목사들한테 친구들이 다 들을 줄 아십니까? 그렇지 않아요. 저는 그들과 가깝거든요. 많은 서로의 10년, 16년 정도 됐어요. 함께하죠. 많은 어려움들이 있어서. 왜냐하면 오래 함께하다 보면 어려움이 생기잖아. 서로 부딪힐 때도 있잖아. 많은 일들이 있는 가운데서 드러나요. 그럴 때 비로소 친구들은 유동근, 유아. 이 사람은 우리와 다르다. 그걸 한 번, 두 번, 세 번, 10번, 20번 이렇게 느낄 때 그들은 마음속으로 머리를 숙여요. 듣고 싶어요. 네가 믿는 게 무엇이냐? 여러분, 이거는 아는 지식 갖고 되는 문제가 아니야. 내가 그런 사람이 되지 않으면 절대 복음은 못 전해. 그러니까 교회만 쳐다보는 거예요. 이미 믿는 사람만 쫓아가는 거예요. 여러분 그러면 안 돼. 제가 말할 게 많지만은 오늘 또 성찬을 해야 되기 때문에 그리스도의 편지를 쓰는 것이
사람들 신비에 쓰는 것이 쉽지 않다. 쉽지 않다. 수다한 사람들은 아는 지식을 가지고 장사한다. 그것만 알고 계세요. 나는 여러분들이 진실로 잘 배워서 그리스도의 향기가 됐으면 좋겠어요. 그리스도의 냄새가 나야 돼. 사람들은 알아요. 기묘하게 알아요. 네. 여기 잘 오는 우리 국회의원 있죠. 국회의원. 국회의장이었잖아 지난번에. 박병석 국회의장. 제 친구잖아요. 자주 만났잖아요. 그도 정치가들은 굉장히 빨라요. 정치가들은 굉장히 빨라요. 어떤 사람이 저에 대해서 정말 존경하는 마음을 갖고 있어요. 그렇게 말을 해요. 친구들한테도 하고 저한테도. 그러니까 제가 어떤 편지를 보내면 자기가 말해요. 내가 정말 귀한 말씀을 글을 받았다. 옥고라고 하는데 그 옥고라고 표현하다 모를 거야 그 단어를. 귀한 글. 아주 옥과 같은 금과 같은 글을 받았다. 읽고 또 읽었다. 읽고 또 읽었다. 여러분 우리가 세상 사람들을 사귄다고 할 적에 우리가 그리스도인으로서 말이에요. 내가 변화된 게 없어요. 이 세상 사람은 똑같아. 이 세상 사람들이 미워 나도 미워하고 이 세상 사람들이 거짓말하지 나도 거짓말하고 이 세상들이 욕심 많지 나도 욕심 많고 이 세상 사람들이 외식하듯이 나도 외식하고 외식한다는 게 뭐죠? 말하는 거하고 속이 다르다는 거예요. 외식하고 그리스도인도 그렇고 사역자라는 사람도 그렇고 그럼 이 세상 사람들이요 몇 번 대해 보면 숏 믿음 금방 압니다. 금방 알아요. 그러니까 우리는 복음을 전할 수 없어요. 그래서 나는 우리 사랑하는 성들이 이 말씀을 잘 받아들여서 정말 우리가 가는 길이 어떤 길인가 분명히 알고 왔으면 좋겠어요. 지식의 길이 아니에요. 뭘 성경에 대한 지식을 너무 잘 알아. 가르쳐주고 싶어. 그런 길이 아니고 우리는 우리 속에 있는 그리스도의 사랑을 그리스도의 마음을 다른 사람들 마음속에 써주는 거예요. 옮겨주는 거예요. 그것이 바로 사역이에요. 그리스도의 편지를 새겨주는 거예요. 예수 그리스도는 우리에게 이 편지를 써주기 위해서 돌아가셨어요. 십자가에 죽으셨다. 그 사랑을 우리에게 전해준 것이에요. 오늘 이 성찬이 바로 그 표시예요. 간단하게 기도하겠습니다. 하나님 감사합니다. 우리에게 당신 자신을 주셔서 그리스도의 사랑을 주셔서 우리로 이 세상에서 그리스도의 편지가 되게 하시고 그 편지를 남에게 새기게 하는 사람이 되게 하셨습니다. 하나님 우리로 이 세상에서 그리스도의 향기가 되게 하시고 많은 사람들에게 이 그리스도의 편지를 새기는 사람 되게 하여 주옵소서. 예수 그리스도의 이름으로 기도했습니다. 예수 그리스도의 이름으로 아멘.